ажил хиймээр шүү дээ. Хийвэл хий, болиул болий. Тийм учраас зүгээр ингэ шийдээч гэсэн тийм саналтай байна. Зүгээр би бол альж талд нь ороогүй, альж талд нь ормооргүй байна. Би яага болох ёстой юм? Би хулгай хийгээгүй, жидүүдээгүй, маргааш 5 их хурлын гишүүн орж ирэх юм шиг байлаа. Эргүүлэн татах танаа намын хүмүүс орж ирэх гэж байна. Танаахан өнөөдөр орж ирэх гэж юм байлаа. Та нар хулгай хийсэн юм байлаа. Танаа намын гишүүд, та нарын нөгөө хамгийн сайн лидер гэсэн хүмүүс чинь хулгай хийсэн юм байлаа. Тийм учраас тэр хүмүүсийнхээ асуудлыг чи удахгүй шийдэх баха. Тэгээд тийм учраас одоо юу гэдгийг чуулган үнэхээр 50-аас дээш хувь нь чадамжгүй боллоогүй бол эргүү өөрсдөө татах бас тийм болцоо байгаа. Тийм учраас ингэ шийдэцгээе. За баярлалаа. За Мөнхөд гишүүн Гормын саналгараа. За дараа нь Батэрд. За энэ Монголын төр бүр ингээд бүр эмгэнэлт дараам хошин илэглэлийн энэ жүжиг рүүгээ орлоо. Өнөөдөр өвөл болж цас унаж цасан шуурга тавьж энэ хөдөөгийн малчтын ард түмний 300 гаруй мянган малчтын чинь энэ хот суурин газрынхныг өнөөдөр хоолтой унттай байлгаж байгаа. Энэ оюутнуудын чинь сургалтын төлбөртэй байлгаж байгаа. Энэ олон хүмүүсийн чинь амьдрал, энэ тариаланчдын чинь асуудал нь маш хүнд байгаа ш. Энэ салбар эзэнгүй байгаа. Сайд нь огцроод яваад. Ардын намын бүлэг дээр, өдөрдох зөвлөл дээр, улсын их хурлын байнгын хорон дээр улаан гишүүнийг хүн сэдв аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаар томилъё гэдэг саналыг 100% дэмжиж ирсэн. Ерөнхий сайд намын бүлэг дээр орж ирээд хөрөлсөх ерөнхий сайд хэлсэн ш. Нэг том салбар маань ингээд эзгүрчлээ. Хүн сэдв аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамыг маш хурдан эзэнтэй болгож өгөөч, маш хурдан сайдыг нь томилж өгөөч. Үнэнхээр тийм байгаа. Тэгээд томилоод өгьгээд ингээд улсын их хурл одоо 3-7 хоног дамжиж энэ асуудлыг ярих гээд ерөнхий сайд нь орж ирдэггүй. Сайд нар орж ирдэггүй. Сая энэ Сумын базар сайд, Замдан шатар сайд хоёр орж ирээд карта хийхгүй байж байгаад гараа явлаа. Одоо энэ Бадилхан сайд, Цэрэнбат сайд хоёр сууж байна. Улсын их хурлын чуулганд орж ир суусан мөртлөө карта хийгээгүй. Хоёрхан сайд л өглөөнөөс хойш сууж байгаа. Нямдор сайд, Цогцлмаа сайд хоёр. Чин зэрэг сайд карта хийж эрдсэнд орж явж байгаа. Сая гинтхэн орж байгаа карта суулаа гараа явлаа. Энэ засгийн газрын гишүүд чинь командаар энэ улсын хурлын үйл ажиллагааг бойкотлж байгаа юм байна. Өнөөдөр Монгол улсын засгийн газарт ерөнхий сайдад энэ сайд нарт Монголын ард түмний хамгийн амин чухал салбар болсон энэ хүн сэдв аж ахуйн салбарын зовлон жаргал хамаагүй болцсон юм байна. Тийм учраас өнөөдөр улсын хурлын чуулганы эрцийг зохион байгуулалтаар бойкотлох ажил үргэлжилж байгаа юм байна. Тийм учраас би энэ засгийн газартай хариуцлага тооцох зөв гэж хэлээд байдгийн тэр л дээ. Одоо тэр баасан үгээ ярьж байгаа миний тэр баланкн тэр гарын үсгээ та бүхэн одоо хинэ болд гişүүнэ. Бат Зандан гişүүнэ. Оюун Эрдэнэ гişүүн, аюур сайхан гişүүн. Миний баланкн тэр гарын үсэг зураач. Би та нарт уриалж байна. Үнэнхээр та нар тийм л шудраг усны төлөө явж байгаа юм бол хамт тэгээд одоо энэ ард түмнэрээ дүнгээ тавиулъя. Тийм учраас энэ засгийн газар ерөнхий сайд сая одоо хэрэглэхийн сайд орж ирж гараа яваад өглөө. Энэ хөдөөгийн малчтыг, энэ тариаланчдыг, энэ Монголын эдийн засгийг нуруунд дээрэн өөрчилж явж байгаа энэ жижиг дунд бизнес салбарынхан энэ үйлдвэрлэгчдийг Монгол улсын засгийн газар эрх барьж байгаа Монгол ардын нам ингэж доромжилж болохгүй. 2016 оны ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт бид нар юу амлаж илаа? Юу ярьж илаа? Өнөөдөр энэ салбарын сайдыг нь томилоод өгье. Кабинетийг нь элэг бүтэн болгоод өгье гэж улсын их хурлын гишүүд 40 гишүүний эрсдэлтэйгээр өглөөнөөсөө суугаад байхад ерөнхий сайд нар нь орж ирэхгүй, асуудлаа чуулган дээр танилцуулахгүй. Энэ Монголын төр ийм тоглоом юм уу? Нэг сайд нь өргөдлөөгөө явдаг, нэг сайдын нэрийг дэвшүүлж хайчаад их хурлын чуулган нь батлаад өгье, томилоод өгье гэдэг хахад ингэж давхуурхад сууж байгаа энэ салбар, энэ үйлдвэрлэлийн салбар, энэ жижиг дунд үйлдвэрлэлийн салбар, энэ бизнес эрхлэгчдийн салбар, энэ тариаланчид, энэ малчид, энэ фермерүүд Монголын төрийн Монгол ардын намын тоглоом болцсон юм уу? Юу болж байгаа?
Энэ дарга сайдын албан тушаал гэдэг чинь та нарт ямар их үнэтэй, яасан их одоо тэрнтэй хайртай, ямар их хүн гатан хамгаалж хадгалж энэний төлөө энэ Монголын хэдэн зуун мянган иргэдийнхэн эрх ашиг уландаан гიშгэж явж байгаа. Энээс ичэлтэй одоо болил доо. Наа засгийн газар өөрсдөө саналаар өргөдлөөд огцрол доо. Тэгээ өнөөдрийн шударгын усны юм яриад байгаа гişүүд миний баланкн дээр гарын үсэг зураад тэгвэл энийг хурлаа тэгээд тарах ёслолоо яри. Тэгээ ард түмнэрийг дүнгээ тавиулъя. Энэ арай дэндлээ шүү дээ. Юу болж байгаа юм? Нэг хэдхэн хүмүүсийн дур зоргийн одоо амбицны улс төрийн шоуны талбар юм уу? Сайн ч мууч бас бидэнтэй бидэнгүү энэ Монголын төр шүү. Өнөөдөр энэ нэг 76 юм байсан байгаагүй бас цаана Монголын ард түмэнд нэг 76 аавын хөө ээж өхөн байгаа. Битгий даварцгаагаад байгаа та нар. Битгий та нар энэ нэг ажил албан тушаалынхаа өчүүхэн төдий амин хувийн эрх ашиг Монголын төрийн Монголын ард түмний эх орны эрх ашигын дээр тавьж даргалзаад байгаараа болцоогоороо та нар. За Б Батэрд гишүүн. Дараа нь Тэрвш тав гишүүн. Хоногод орч. За. Суудал дээр очиод үг ав. Юу яа. Энэ та дөрөв суудал дээр очиод үг аваа гэж. чуулганаараа хэлцэг асуудлынхаа дарааллыг баталсан. Тэгээ хэлцэг асуудлынхаа дарааллын дагуу засгийн газрын гишүүнээ томилох энэ хөлсөд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдад нэр дэвшсэн явж байгаа холбогдох бүтцийн байгууллагууд нь хэлцээд даруулаад ирсэн улаан гишүүнийхээ асуудлыг хэлцээд яваа гэсэн ийм горимын санал байгаа юм. Тийм учраас энэ хэрвээ шаардлагатай бол миний гаргаж байгаа энэ горимын саналаар санал хураагаад ингээд явах нь зөв баха. Их хурл бол өглөө би 9:55-д орж ирээд суусан. Гишүүд бол уун цаван ирсээр угаад ингээд нэг 15 минут 20 минут болсон уу. Тэгээд энэ чинь 40 гишүүний эрсдэгээр их хурлын үйл ажиллагаа бол хэвээ эхлээ явж байгаа шүү дээ. Тэгээд тийм учраас энэ бүртгүүлсэн гарсан хурал номонд орсон гишүүдээ бол ганц нэг хүмүүсүүд байхгүй байх шүү. Өнөөдөр бол энд одоо хангалттай сууж байна шүү дээ. Тэгээд энэ асуудлаа хэлцээд явуул яасан бэ гэсэн ийм санал байна. Шаардлагатай бол энэ миний хэлж байгаа энэ горимын саналаар санал хураалгаж өгөөрэй гэж баярлалаа. За Тэрвш тав гишүүн горимын санал. За баярлалаа. Энэ засгийн газрыг огцруулах асуудлаар хилцэж байхад би бол засгийн газар огцорсон ч гэсэн огцроогүй ч гэсэн гэж хэлжсэн да. Тэрний юу гэж нэгвэл энэ нэг нийгэмд богшсон янз янзын юмыг нэг сайн хилцэж үнэхээр бол хутггүйгээ сайн ярилцаж авсан бахаа гэж ойлгосон шүү дээ. Тэгэхээр нийгэмд энэний одоо үр дагаврыг ард түмэн үр дагаврынхаа саяны энэ засгийн газар үлдсэн юуг одоо ард түмний хүлээлт бол одоо хурдхан ажиллаа хийлгээд байгаа шүү дээ. Би тийм учраас бол энэ засгийн газрыг одоо шүүмжилнэ гэхээсээ илүү засгийн газрыг огцруулна гэхээсээ илүү одоо нэгэнтээ олон өдөр хуралдаж хэрүүл оруулж байгаа энэ засгийн газрыг одоо үргэлжлүүлээд яваад дэмжиж явъя. Сайн муу буруу зөвлөлийн шүүмжил засаад явъя. Сайныг нь бол дэмжиж явъя. Шахаж шаардаж явъя гэсэн ийм л маягаар одоо ингээд засгийн газар ажиллагаа явуулмаар л. Өнөөдөр их чи хас 30 40 градус өвөтөн болчихсон өвлийн цагт би өөрөө хүнсэд аж ахуй салбарыг хариуцж байсан хүний хувьд бол олон ч хүн ярих юм. 3-7 хоног болчихсон сайд майдан тавьж өгөөч гэдэг ингээд тэгээ одоо сайдыг тавьчихмаар байна шүү дээ. Зүгээр ер нь бол энэ манай зогсож байгаа дөрвөн гишүүний шаардлагууд бид эргэж бодох ёстой. Гэхдээ энд эрдсүрдүүлэх гэж байгаа хүмүүс ч бас давхар бодоор. Энэ зүүн нээлттэй сонсголыг хийх 19 гишүүнээс илүү хүн зураагүй шүү дээ. Энэ дөрвөн зогсож байгаа дээрс нь Батэрд гишүүн биднээс дээр нэг 19 гишүүн зурж нээлттэй сонсголыг 100 хийл гэж гишүүн нэг нь бий л дээ. Тийм учраас энэ нээлттэй сонсголыг бас хийчмээр байгаамаа. Нээлттэй сонсголыг асуудлыг би одоо болохгүй би өөрөө бас санаачилж гар үсэх суруулна гэж бодож байгаа. Гэхдээ энэ бас нэг хууль дүрмтэй зүйлийг хийхгүй болохгүй байгаа юм л да. Одоо ингээд нээлттэй сонсгол төрийн одоо энэ ордны зааланд хийхээр юуны прокурорын газар нь бол зөвшөөрлөхгүй нээлттэй сонсголыг хийж болохгүй.
нууцын зэрэгэлтэй одоохондоо болоогүй байна. Хэрэг төвөгтэй янз янзын юмнууд байна гэдэг хийлэхгүй байгаа юм л. Одоо тагнуулын ерөнхий газар нь энэ шалгалт явж ийн гэсэн тэгээд тагнуулын ерөнхий газар энэ тэрийг хурдхан шиг шалгаж ирээд нээлттэй сонсгол тэр хийлгүүл энэ 60 тэрбум гэдэг юм нэг учир зүгийг нь олохгүй бол нэг болохон болчиход байна шүү дээ. Гарцаа авахгүй нотлох баримттай нотлохоотой тэр 60 тэрбум төгрөгөөр нь баахан хүн амьтанд тавигдсан хүмүүс байх юм бол тэр тавигдсан нөхдүүд нь тэрийг ямар нэг тэд гэдэг хичнээн хүн тавигдсан. 60 тэрбумд нь ороод тэр болгонд нь хариуцлага тооцоод ингээд нэр устам гаргаад ингээд явчих ёстой шүү дээ. Тийм учраас бол би бол одоо энэ засгийн газрын үйл ажиллагааг үргэлжлүүлж явуулах үүднээс энэ нэг одоо сайдыг томилох ажлыг хийчихмээр байна л да. Ч одоо өвөл болчоод зуд турхан гээд явж байна. Энэ сайд ч одоо бас сангийн сайд байсан хүн Монгол улсын эдийн засгийг бүтнээр нь тэрж байсан хүний хувьд бол улаан сайдыг бол аваа явуучих гэж би бат итгэж байгаа. Тэгвэл бол сангийн яамны ардалд сууж тоондор ноцодох яг хөдөө аж ахуйн салбарыг удирдах хоёрын хооронд асар их зөрүү байдаг юм а. Хөдөө аж ахуйн салбарыг удирдах гэж байгаа юм бол одоо өнөө маргаашгүй сайдаар томилогдох нь хөдөө орон нутгад явж газар дээр нь ажил дээр нь танилцах ёстой. Ер нь бол өрөөндөө суудгүй. Сангийн сайд бол өрөөндөө суудаг. Хөдөө аж ахуйн сайд бол хөдөө гадаа явдаг сайд шүү дээ. Тэг энэ газар мод дээр нь эртхэн шиг явуулж ингэж энэ сайдын тэрийг томилчихмоор байна шүү дээ. Тэрнээс одоо бол ингээд нэг биеийн лүгээ хэрүүл хийдэг, шантаажлдаг энэ юмнуудаа одоо болмоор байна. Энд чи эдийн засаг чинь ямар болчиход байна? Ажилгүйдэл ядуурл ямар болчиход байна? Өнөөдөр манай сонгон найрхын дүрийн гадна олон нутагт байж байгаа хүмүүс бол за яг эдийн засгийн өсөлт гэж байна. Биднүүсийн амьдрал ямар хэцүү байна вэ? Ажилгүйдэл ядуурл ямар байна вэ? Одоо та нарын хэрүүл жоохон дуусгаад одоо нэг жоохон ажиллаад засгийн газар чинь одоо ингээд тогтсон юм бол засгийн газараа дэмжиж шахаа шаарда зөвлөөд ингээд явууч гээд хүртэл нард түмэн чинь тэгээд одоо өдөрт 10-20-оор ирж уулзаж бичих сайч өгөх юм байна шүү. Тийм учраас бол энэ дараагийнхаа асуудалд оруулаад ингээд явчихмаар тэр нээлттэй сонсголын асуудлыг бол энийг бол цаашдаа ярина шүү. Ярина гэж бодож байгаа. Тийм учраас нээлттэй сонсгол энэ гишүүд энэ маань ч гэсэн бас энийг бас хамтарч хэдүүлээ нээлттэй сонсгол хий. Тэгэхдээ хууль зөрчсөн нээлттэй сонсгол гэж бас байж болмооргүй юм билээ. Тэгвэл иргэнийхэн тангид очиод бүгдээр нээлттэй сонсголыг хийцгээе л гэсэн энэ саналтай. Тийм учраас гормын санал бол одоо хурдхан шиг сайдын томилоод явуулъя. Орж иж байгаа сайд нь ч гэсэн карта хийж байгаа улаан сайдаа та одоо хэрэггүй. Хийцэн үү? Зүг шүү дээ. Тэгээ явах хэрэгтэй байхгүй. За баярлалаа. За Ж Батэрдэн гишүүн гормын санал хэлье гэсэн. За саяхан засгийн газрын асуудлыг ярилцаад ер нь бол засгийн газар тогтвортой байх нь зүйтэй гэдээ бас үздсэн байхаа. Тэр ч утгаараа бол засгийн газар цаашаа үйл ажиллагаа ингээд аваад явж байгаа. Одоо энэ улаан сайдын асуудал орж ирлээ. Хүнсөд аж ахуй хөнгөлөлтийн яамны асуудал орж ирлээ. Гардаас нь дахиад 2 яамны асуудал яригдах гал сууж байна. Энэ засгийн газрынхаа бүтэц бүрэлдэхүүнийг маш яралтай бүрэлдүүлээд ингээд цаашаа явах чинь чухал асуудал шүү дээ. Яагаад ингээд бойкотлоод байгаа юм бэ? Бид хууль зүйн одоо орчинд үйл ажиллагаагаа явуулах ёстой. Ардсан нийгэмд байгаа. Хуулийн дагуу асуудлуудаа тавьчих энэ 4 гишүүн. Үнэхээр улсын хурлын гишүүн дарга хууль зөрчөөд байгаа бол хуулийн дагуу огцор гэдэг хуулийнхаа дагуу тавьчихаа. Үндслээ гаргачихаа. Зүгээр нэг ингээд тоглоом болгож яадаг тавтиргуут нэг хідэн гишүүний тоглоом болдог улсын хурлын гишүүн улсын хурл биш шүү дээ энэ. Тавтиргуу гишүүдийн тоглоом биш. Наадхаа хэрвээ яаж байгаа бол үндслийг гаргаад тавиадах. Хууль эрх зүйн үндслийг гаргаадах. Тэгвэл хэдүүлээ хилэлцээ. Бид улсын хурлын гишүүд ийм тавтиргуу зан гаргах юм бол энэ нийгэм чи яах юм бэ? Хууль зүйн нийгэмд ажиллаж амьдарч байгаа юм бол тэрийгэ дээрээс авахулаад үлгэр жишээ чи үзүүлээ л да хэдүүл. Хуулийнхаа үндслийг гаргаж. Нэгдүгээр. Хоёрдугаар. Одоо энэ 60 тэрбумынхаа асуудлыг ярьсан дээр. Тэр 60 тэрбумын илүү дутуу асуудал дээр маш олон хүмүүс ингэж одоо хамрагдаад болсон болоогүй юм яригдаад явж явах үнэхээр хэцүү байна. Ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Яг гүйцэтгэл нь яасыг би мэдэхгүй ингээд. Тэгвэл тэрийг хуулийн эрх зүйн талаас нь тэр тагнуул цагдаа цэрэг нь асуудлаа гаргаад ирэлдэ. Тэгээ хэдүүлээ ярилцъя. Хийн томилогдсон. Ямар одоо албан төрийн албан хаагч ямар хэдэн төгрөгөөр томилогдсон. Тэрийг хэдүүлээ ярий. Ард түмэндээ бас нэг үзүүлээ харуулъя. Одоо мөгийн гишүүн тэр юугаа бичвч. Тэр баланкын дээр юм гаргаад
хэдүүлээ тэр тараа яшиг. Тийм л хоншоортой юм болоо, тийм л одоо ард түмнийхээ төлөө ажилд юм болоо, тийм л итгэл үнэмшлийн хүлээж байгаа юм болоод дахиад сонгогдоод ороод ирэлт. Огцрыг бүгдээрээ огцорцгоё. Бүгдээрээ тарцгаая. Ард түмний төлөө ажиллаж байгаа юм бол чадж байгаа юм болоо тэднийхээ итгэлийг үнэхээр хүлээж чадж байгаа юм болоод хэдүүлээ хоншоороо үцэцгээе. Тарыг. Мөөгөө бичүүлчих тэрийг. Тэгээд зарчмын санд дараагийн асуудлыг хэлцээ дөө. Дараагийн асуудлыг хэлцэх санд ороож өгөөч. Ийм За оюун хорлогч. Гормын санд оюун хорлогч. За би энэ Монголын улс төрд байгаа ирчүүдтэй хандаж бас хоёр үг хэлмээр санагдаж байна. За нэгдүгээр энэ Монгол улсын их хурл бол төрийн эрх барихтад байгууллага гэж ойлгож байгаа. Тийм учраас үндсэн хууль зөрчиж, үндсэн хуулийн бус аргаар улсын их хурлын үйл ажиллагааг явуулахыг тасалдуулж байгаа энэ одоо арга хэмжээгээ зогсоогооч гэж би энэ одоо цаас бариа зогсож байгаа дөрвөн гишүүнээс шаардж байна. Бид бол өнөөдөр иргэний ардчилсан нийгмийг байгуулсан. Монгол улсын парламент гэдэг бол энэ заалан дотор суужгаад асуудлаа бүгдийг ярилцаж шийдвэрээ гаргах ёстой төрийн эрх барих дээд байгууллага. Тэм учраас та бүхэн маань энэ зааландаа суужгаад тавьж байгаа асуудлуудаа яриад шийдвэрлээд явах юм боломжтой. Бацандан гишүүнсээ яриад байна. Ер нь энэ том мандтаа үзэж байна. Мандцсан байгааг зогсоох гэж байна. Би одоо яг та дөрв бол яг жинхэнэ утгаараа мандтуулаад зогсож байна. Монголын төрийг ингэж басч доромжилж болохгүй. Өнөөдөр долларын чинь ханш өсөөд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдээд ард түмний амьдрал уруудаж дороотж байна. Цалингаараа амьдрдаг ард түмний амьдрал чинь дороотж байна. Тийм учраас өнөөдөр энэ валютынхаа ханшийг яаж зохицуулах гэж байгаа? Монгол Улсын засгийн газар, Монгол банк хоёр яаж хамтран ажиллах гэж байгаа? Ер нь цаашдаа энэ асуудалд хэн яаж хэрхэн хандах юм бэ гэдэг асуудлаа ярмаар байна. Өнөөдөр PR гэдэг нэрээр телевиз олгоны өмнө очиж сууж ярилцлага өгөөд Монголын ард түмний тархийг угаахгүй. Монголын ард түмэн үннийг бодит амьдралыг бас ялгаж салгах чадвартай гэж бодож би итгэдэг. Бид нар өнөөдөр хууль зөрчсөн асуудлууд байгаа бол хуулийнх нь хүрээнд л ярих ёстой. Монгол ардын намд Монголын ард түмэн 65 суудл өгсөн. Биднийг өнөөдөр Монгол улсын төрийг тогтвортой үйл ажиллагаагаа явуулж эдийн засгаа өөдөн татаад бидний амьдралд дэм тус болоосоо гэж сонгосон гэж ойлгодог. Тийм учраас өнөөдөр бид ажиллаа хиймээр байна. Хөдөө аймаг орон нутгууд чинь цас цуц хүүтэрсэн, хүүтний ирч улам чангарсан, шөндөө бараг 45-аас 50 хүм хүрж байгаа сумууд байна цаанч. Тийм учраас өнөөдөр бид нар энэ сандал суудлаа хэрүүл хийж зодолдож нүдэлж явах хооронд чинь цаанч ард түмний амьдрал чинь улам дордож байгаад дүгнэлт хийгээсэй гэж одоо хүсэж байна. Хоёрдугаарт энэ 60 тэрбумын асуудлаар Монгол Улсын их хурал дээр хэлцүүлэг хийх шаардлагатай гэж үзэж байгаа. Ер нь өнөөдөр ямар одоо мессен дээр хинээс мөнгө аваад ямар хүмүүсийг хин томилсон. Энэ асуудлаа ер нь яг улаан нүрээ харж агаад Монголын ард түмэн лөө их цард сууж агаад микрофоны ард хэдүүлээ нээлттэй ярилцъя. Би нэрлээд хэлмээр санагдаж байна. Тийм учраас өнөөдөр энэ ах トゥ төрөл садан найз нутаг ус одоо гэдэг шалтгаанаар хин хэдэн хүнийг хэрхэн яаж томилж Монголын төрийн ажил албыг дампууруулж байгааг ярих цаг нь болсон юм байна гэж бодож байна. Гуравдугаарт энэ манай засгийн газрын гишүүд улсын хурлыг бойкотлж хуралд орохгүй байгаа асуудлыг бол ерөөсөө ойлгохгүй байна. За эрхвээ чинь олон жил Монголын төрд суусан зүтгэсэн юм да нямд орж сайд маань орж ирж энэ ажилд одоо хариуцлагатай нэг хандж явах шиг байна. За цогцлмаа сайд орж ирж өнөө өглөө энэ асуудалд хандаж суух шиг боллоо. За ингээд нэг хурлын эрдэс бүрдэж орж ирж энэ хурлыг хэлсэн. Үнэхээр давхар дээлээ одоо даахгүй байгаа юм бол ачаагаа дийлэхгүй байгаа юм бол дан дээлтэй болгоо. Энэ Монгол Улсын засгийн газрын гишүүдийг гаднаас томилооч. Би одоо бодож илсэн. Үнэхээр одоо дээл нь ачаал нь дийлэхгүй давхардаад байгаа юм бол дан дээлтэй болоод энэ Монголын дээд боловсролын салбраас төрөн гарсан гадаад дотоодын ихтэй сургууль төгссөн олон мянган эрдэмтэн докторууд цаан чинь салбараа мэддэг аваад явах чадвар байгаа шүү. Энэ Монголын ард түмнийг бас хэтэрхий ингэж басан доромжилж болохгүй. Тийм учраас энэ засгийн газрын гишүүд улсын хурлыг бойкотлж энэ
одоо арга хэмжээ үйл ажиллагаанд нь оролцохгүй гэж үзэж байгаа юм бол нэгдүгээр тэхүрлээ эсвэл тарай, хоёрдугаар засгийн газар дан дээлээ тайл, давхар дээлээ тайл, дан дээлтэй болгож өгөөч гэсэн ийм одоо зарчмын саналыг гаргаж байна. Тэгээ одоо өнөөдөр энэ хөдөө аж ахуйн салбарын сайдыг томилно гэд улаан гишүүнийг даапаалаад байгаа юм уу, тоглоод байгаа юм уу? Одоо 3-7 хоног энэ сайдынхаа томилгоог хийж чадахгүй энд оруулж ирээ ширэн нүрлээ суулгаж шít. Үгүй энэ ч одоо улс төрийн соёл юм уу? Үгүй бидэнд өнөөдөр энэ улс төрийн соёл гэдэг юм чинь арай хэр хэмжээнээсээ хэтэрч дордож байна. Хэвлэл мэдээлэлээр нэг хэсгийг үнэн худал нь мэддэхгүй мөнгө төлж баахан доромжлуулдаг. Нэг хэсэг нь өстө үнэхээр гайхамшигтай мундаг шүү гэж өөрсдийнхөө PR-ыг хийж сурчлуулад энэ киноныхоо гол дүрд орж итгээд За хаяа мөнгө хөтгшин төрөө үг хэлсэн. Одоо энэ гормын санал ингэж хэлээд байх юм уу? За хаяа хэрэг гişүн. Дараа нь ил инкам болон гişүн. За мөнгө хөтгшин төрөө гормын санал хэлсэн. За одоо гормын саналуудаа хураа хэл та. за өнөөдрийн энэ явдлыг хараад бол одоо юу гэж хэлэх юм бэ? Одоо энд байгаа нөхдүүдээс өөрсдөөсөө иччлээ байна гэх юм да. Гэхдээ одоо өнөөдрийн нийгэм чинь нэг ийм юм яваад шүү дээ. Энд нэг хоёр талдсан бүлэг хулгайч суугаад байгаа юм байна. Нэг хэсэг нэг том хулгай хийсэн, нэг хэсэг жидүүгээс хулгай хийсэн. Тэгэл энэнийг энэ би хулгайч биш, чи хулгайч биш гэдэг юм уу? Чи хулгайч эсвэл би хулгайч биш гэж нотлох санаатай ламинд ингэ яваад байгаа юм л да. Би нэг урайлга гаргая. Үнэн дээр одоо бид нар ийм л болохоо хэвчим лай. Энэ бүх юм толгоц сонсоод өөрснөө сайн дураараа үнэхээр одоо тийм байхгүйг сайн дураараа очиж шалгуулъя. Сайн дураараа очиод одоо ингэ бөөр тэр хууль хяналтын байгууллага дээр очиод одоо ингэ намайг шалгаад өгдөө. Тэр шүүх прокурор хаана байдгийг тэр одоо тэр цагдаа авилгатай тэмцэх газар дээр. Үнэн дээр шударгаас тогтоё гэж байгаа бол ингэ л да. Очиж шалгуулъя. Тэгээд одоо гин буруугүй байна. Одоо ингэ боллоо гэд. Энэ 60 төрлийн асуудлаар би гişүүдтэй байр суурь нэг байна. 60 төрлийн асуудлыг бол энэ их хурл дээр нээлттэй ярилцаад ерөн зүгээр энэ нам дотор байгаа нэг юм нийгэмд гарга. Би үнэхээр бүр шаардж. Хин хідэн хүн томилуулчаад ямар томилгоо хийлгчээд хідэн төгрөг авчаад байгаа юм гэдгийг олон түмэнд ил гарга. Тэгжээж энэ юм чинь одоо үнэн цагаан тайлгдана гэхээс биш. Нэг битүү хатуу нэг 60 төгрөг төгрөг. Тэгээд нэг хэсэг хүн авцсан гэдэг ийм яриад иж болохгүй. Энэ шаардлагыг үнэхээр тавья гэж байгаа бол би энэ дөрвөн гишүүнээс нэг юм одоо хүсмээр байна. Хууль хяналтынд очиж тавил да одоо. Өдөр хууль хяналтын хүмсүүд чинь хэний захиалгаар ажиллаад ингээд одоо буруу шийдвэр гаргаад байгаа юм. Хэний захиалгаар одоо тэр айхтар том манан коридор гэдэг юм үүсгчихэд ингээд нэг хэсгийг хилмигдүүлээд нэг хэсгийг болохгүй байгаа. Яг үнэхээр тийм байгаа бол хууль хяналтын үүдэнд очиод одоо тэр шүүхийн өмнө, прокурорын өмнө, АТГ-гийн өмнө та нар ийм хэрэгүүдийг ингээд хийхгүй байна. Энийг ингэж шалгахгүй байна. Энүүндээ чинь энэ хүн ингэж захиа даалгавар өгсөн гэж бид нар хардаж जैन, сэжгэлж जैन. Тав тэр юм шалгах гээд ингэж шаардл та. Би бол ийм шаардлага тавих юм бол энийг зүйсний шаардлага гэж ойлгож байна. Зүйсний шаардлага. А тийхгүй зүгээр одоо энэ битүү хатуухан бүгдөө нэг айхтар шудраг үнний туйл болоод би шудраг хүн шүү одоо энд нэг айхтар олон хулгайчууд ингээ бие бинийгээ хамгаалаад ингээд энийг зогсоод байгаа чинь бол өрөвдөлтөй харагдаж байна надад бол. Яг үнний хэлэхэд өрөвдөлтөй харагдаж байна. Би одоо бүх одоо ингээд янз бүрийн байдлаар ингээд байгаа усуу 60 тэрэмгүй бол манай 65 явъя. Даваа хідүүлээ очиж шалгуулъя. Одоо бүгдөө бүр татгалзаад түдгэлзээд явъя л. 60 тэрэм асуулж одоо хин юу авсан тэрийг очиж шалгуулъя. Жидүү толгосон хүмүүсүүд бүгдөө очиж бүгдөө яваад шалгуулъя. Энэ дээр ерөөсөө бүр үнэхээр одоо би чинсгэлээс ийм санал гаргаж байна. Тэгвэл одоо бидний энэ юм олон түмэнд ил тод болох байхаа. Олон түмэнд ил тод болох байх. Тэрнээс биш ард түмнийг одоо нэг ийм шал харанхуй мэдээлэлээр тэнд нэг том манан байгаа. Тэр нь одоо ингээд том хулгай хийсэн. Тэд нар ингээд одоо энийг хамгаалаад бид нар болохоор жижигхэн хулгай хийсэн гэд иймэрхүү нэг өчүүхэн дэдий юм яриа суугаад байж болохгүй шүү дээ. Болохгүй залгууч та. Тэгээ ер нь бол энэ улсын хурл гэдэг юм чинь бол миний ойлгосноор үндсэн хууль зөрчигдөж гэнэ гэж үзэж байна. Энэ чинь тасралтгүй үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Эндээс томилогдсон засгийн газрын гишүүд нь өөрсдөө энийг бойкотлоо сууж одоо бид нар юу гэх юм бэ? Энэ чинь бүр одоо эмээл л болж шít. Тийм учраас бол энэ улсын хурл тарья гэдэг юм, энэ 60 тэрмийг сонсъё гэдэг юм, энэ саналуудыг дэмжиж байна. Улсын хурлыг тарья гэвэл аваа өнөөдөр үнэхээр одоо хэдүүлэн тэр юугаа бичээд өргөлөө бичиж өгөө тараагаад дахин сонгуулаа явуулаа. Тэгээд үнэхээр ард түмэн тэртээ тэрэнгүй энд биднийг хулгайч гэж байгаа бол биднийг ахаад өрсөлдөх боломж олдвол бүгд ингэ зайлуулаад өгнө. Ард түмэн ухаантай. Та нар хэрэггүй гэж зайлуулаад өгнө. Тийм л одоо зарчимтай шудраг шаардлага тавих гэдэг байгаа бол энэ замаараа л явъя. Ингэж бид нар бол харин шудраг хэсгийг тогтоох байхаа. Түүнээс биш өнөөдөр одоо энэ дотор ингээд чи ганцаараа шудраг ус, та нар шудраг ус, бид нар
зөвхөн шударга бид нар айхтар том одоо ийм мап бүлэглэлийн имийг талд оруулах гэж зогсоод байгаа маа гэд ард түмэн дээрээ суугаад байна гэдэг чинь бол ичгэтэр байна шүү дээ. Тэгвэл ил тод гаргаад яар гэж би хэлээд байгаа шүү дээ. Ил тод гаргаад яар. Тэгээд яахын хийхин гэдгээ яар. Тэр шүүх хууль хяналтын байгууллагуудынхаа очоод шаардлага тавь. Тэр хүмсүүдээ нэрл ийм хүмсүүд ингээд одоо бид энэ хэрэг дээр ийм юмн дээр улаан цагаан ийм шийдвэр гаргаад байгаа гэдгийг ярил л да. Баримттай бүх юмыг ярил л да. Баримттай бүх юмыг ярив. Би ийм шаардлага тавьж байгаа. Тэгээ одоо энд нэг хүсэх юм бол их хурлын үйл ажиллагааг хийм явуулъя. Тийм учраас энэ зогсчгоо 4 гишүүн энэ гол дараа 4-1 та 5-1 яваад нэг уулзчаач. Тэр хооронд нь энэ улаан сайдын ажлыг бас батлаад явж илвэж болно шүү дээ. Та нар уулзал та тэгээд. Та нар уулзаад яриад ингэж явж болохгүй шүү дээ. Тэ? За Илийн Камглын гишүүн. За гişүүдээ одоо ер нь бид нар бас нэг жаахан эрүүл сарвалаар асуудал хандмаар байна. Эрүүл сарвал. Одоо ингээ үндсэндээ бол нэг хэсэг нь жидүүчин болцсон, нэг хэсэг нь 60 тэрбум болцсон ингээ хоёр багтцсан ийм болчиход байж шít. Тэгээ Монгол улсын ерөнхий прокурор энэ танхимд орж ирээд хэлсэн шүү дээ. Шударга ёс энэ танхимаас эхлэн шүү гэж. Шударга ёс энэ танхимаас эхлэн шүү гэж. Тийм учраас үнэхээр монголчууд Монголын 3.2 сая иргэд маань бүгдээрээ шударга ёсыг хүсэж байгаа. Шударга ёсыг зөвхөн нэг ч хүн өмчлөдөг юм биш. Шударга ёсыг нэг хүн өмчлөх юм бол дарангуулагчийн засаглал тогтдог. Ийм жамтай. Тийм учраас шударга ёс гэдэг бол Монгол улсын 3.2 сая иргэдийн нийгмийн гэрэл гэж би ойлгодог юм. Бүгдээрээ шударга байна. Нийгмийн гэрээ. Тэгэхээр өнөөдөр ингээд энэ шаардлага тавиад байгаа энэ улсад одоо зөвхөн бид нар хуулийн хүрээнд л амьдрах хэрэгтэй шүү дээ. Монгол улсад хуулийн засаглал байгаа гэж ойлгож байгаа шүү дээ. Ганцхан хөрс өхийн засаглал биш. Монгол улсад ганцхан хөрс өхийн шударгаас биш, Монгол улсад хуулийн шударгаас байгаа гэж би бодож байгаа шүү дээ. Ингэж итгэж байгаа шүү дээ. Ингэж итгэж байгаа шүү дээ. Тэгэхээр тавьж байгаа шаардлагуудаа хуулийнхаа хүрээнд тавиа. Тэгэхгүй бол улсын их хурлаас томилогдсон засгийн газар нь одоо улсын их хурлаа бойкотлоод ингээд сууж идэг гэж болохгүй шүү дээ. Улсын их хурл чинь энэ засгийн газрыг дэмжиж 15 гишүүнээ энэ засгийн газрын гишүүнээр томжоод өгсөн шүү дээ. Хамгийн шударга сайдаа хүртэл хууль зүйн сайд би хэлж байгаа. Хөрс үхээс илүү шударгын хурц сэлэмтэй хүн бол би нямдорд сайд. Нямдорд сайдын сэлэм борд би хурц сэлэм гэж ойлгож байгаа. Хууль зүйн сайдаар 5-6 удаа ажилласан. Өнөөдөр тэр шударга ус юм байгаа юм бол одоо тэрийг бүгдийг нэлрүүлээд гаргаад ирэх энэ эрх мэдэл нь энэ засгийн газарт байгаа шүү дээ. Монголын ард түмэн Монгол ардын намд итгээд 65 хүнийг үнэлэхгүй олонх болгоод өгсөн шүү дээ. Тэгээ одоо бид нар юунаас ард түмнээс юунаас гоншигноод байгаа. Бид нар л ажлаа хийх хэрэгтэй шүү дээ. Тийм учраас нэг ажил хэрэгт санал гаргаад одоо ерөөсөө энэ жидүү гэдэг юм уу 60 тэрбум толгогдсон гишүүд ерөөсөө энэ хууль хяналтын байгууллагыг ажиллах энэ боломжийг олгоё. Улсын их хурлын халдшгүй дархан эрхээсээ татгалзъя. Ингээл ерөөсөө хууль хяналтын байгууллагад ажиллах тэр эрхийг олгоод бүгдээрээ татгалзъя. Улсын их хурлыг тарахаас өмнө цөмөөрөө халдшгүй дарахын эрхээсээ татгалзаад өнөөдөр өргөдлөө бичиж өгье. Ингээд тэр яг ерөнхий прокурорын авилгалтай тэмцэх газрын ажиллах энэ боломжийг бид нар хангаж өгье л да. Шударгаас тэгвэл энэ танхимаас л эхлэх хэрэгтэй шүү дээ. Биднээс эхлэх хэрэгтэй шүү дээ. Одоо энэ 4 гишүүн ч гэсэн одоо цөмөөрөө халдшгүй дарахын эрхээсээ татгалзъя л да. Өнөөдөр татгалзъя цөмөөрөө 19-г зороод өгчээ. Зөвчөрж гинөө та бүхэн. Зөвчөрж байгаа үстэй. Шалгахаас айхгүй байгаа үстэй оюун эрдэнэ. Оюун эрдэнэ. Тийм ээ? Хууль хяналтын байгууллага дээр Монгол улсын хүн бүхэн тэгш хэрэгтэй байх хэвээр. Хүн бүхэн тэгш хэрэгтэй байх хэвээр. Монгол улсын нэг хэсэг нь хуулийн дээр амьдарч, нэг хэсэг нь хуулийн дор амьдардаг байж болохгүй оюун эрдэнэ. Аюур занаа. Тийм учраас бол үнэхээр та бүхэн шударгын дүр тоглож байгаа бол өнөөдөр энэ халдшгүй дарахын эрхээрээс татгалзах өргөдлөө өнөөдөр өг. Өнөөдөр өг. Ингээд цөмөр яг адилхан тэр хууль хяналтын байгууллагуудын ажиллах энэ боломжийг өнөөдөр олгоё. Би ийм л гормын санал гаргаж байгаа. За 6-7 гишүүн гормын санал гаргалаа. За ерөнхийдөө гишүүдийн гаргаж байгаа санал бол хурлын үйл ажиллагааг тасалдалгүй шулуухан одоо шууд явуулъя гэдэг энэ санал байна. За энэтэй бол санал нэг байна. За хоёрдугаарт бол зарим гишүүдийн гаргасан саналаар бол дараагийн асуудалдаа орё гэж байна. Энийг бол гормын санд би хураалгая гэж бодож байна. За 3-дугаарт бол энэ 60 тэрбумын нээлттэй хилцүүлэг хийя гэсэн саналыг гаргаж байна. Энийг бол би нэг хааж хориод байгаа зүйл огт байдгүй шүү дээ. Хууль хяналтын байгууллага нь л одоо нэг тийм тайлбар юм өгд юм байл. Энийг бол зохион байгуулж болно. Энийг бол зохион байгуул. Ер нь одоо гишүүд өөрсдөө зохион байгуулад ингээд. Гэхдээ тэргүй сая нээлттэй танхимд бас энэ талаар
нээлттэй хилцүүлэг энэ төр хийсэн шүү дээ 2-7 хоногийн өмнө. Тэгээ одоо дахиад бас энийгээ тохион байгуулад яриад хэн ямар мөнгө аваад ямар албан тушаал юу томилцсон тэрийгээ тэгээд тийм байдаг бол тэрнийгээ одоо ярихад би ерөөсөө татгалзах зүйл бол байхгүй. За тэгэхээр би ингэж бодож байна шүү дээ. Ер нь бол яг хөө энэ хурлын үйл ажиллагааг одоо бас тасалтгүй явуулах ёстой. Энэ бол бидний одоо хүлээсэн үүрэг. Энийг тасалтуулах гэж оролдож байгаа энэ үйл ажиллагаа бол би хууль бус гэж үзэж байгаа. Тэгэхдээ нэгэнт одоо ингээд ерөнхий сайдыг би бас түрүүн хэлүүллээ. Тэр нөхцөл байдал одоо ингээд ерөнхий сайд өмнө 11 сарын 17-нд бас ерөнхий сайд танилцуулах заавал хийх ёстой гэж ингэж одоо гишүүд үзээд хойшлуулсан учраас одоо Батэрдэн гишүүн нарын гишүүдийн гаргасан саналын дагуу энэ асуудлыг хойшлуулаад дараагийн асуудалтай орё гэсэн гормын санал рууч. За гормын санал. Дараагийн асуудлаа хэлцгээе гэсэн гишүүдийн гаргасан саналын дагуу гормын санал. За. Гишүүн оролцож 20 гишүүн дэмжиж 52.6% нь гишүүдийн гаргасан гормын саналыг дэмжиж байна. За тэгээд сайд томилох асуудлыг ингээд хойшлуулаад дараагийн асуудалд орё. За зарим байнгын хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлаар улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцээ. За улсын хурлын гишүүн мөнх хөргөд улсын хурлын гишүүн Бадлахаа нарын гаргасан саналын дагуу улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн 130 тоот албан бичиг их хурлын дарга дээр ингээд ирсэн. За энэ дагуу тогтоолын төсөл бэлдсэн байгаа. Би тогтоолын төслийг танилцуулъя. Зарим байнгын орны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тухай хуулийн 7 дугаар зүйлийн 7-гийн 1-ийн 7 дахь заалт 22 дугаар зүйлийн 22-ийн 1 дахь хэсэг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 14-ийн 4 зүйлийн 14-ийн 3 дахь хэсгийг үндэслэн Монгол Улсын их хурлаас тогтоохно. 1. Улсын хурлын гишүүн цэндийн мөнгө хөрөглийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны Улсын хурлын гишүүн Хавдасламын Бадлахааныг нийгмийн бодлого, боловсрол, соёл, шинжлэх ухааны байнгын хорооны бүрэлдэхүүнээс тус чөлөөлсөг. 2. Улсын хурлын гишүүн цэндийн мөнгө хөрөглийг нийгмийн бодлого, боловсрол, соёл, шинжлэх ухааны байнгын хорооны Улсын хурлын гишүүн Хавдасламын Бадлахааныг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны гишүүнээс гишүүнээр тус баталсуга. Энэ тогтоолыг баталсан өдрөөс нь эхлэж дагаж мөрдсуга гэсэн ийм тогтоолын төсөл байна. За байнгын хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг батлая гэсэн томьёолоор санал хураалт явуулъя гişүлээ. Санал хураалт. Санал хураалт. Гишүүн оролцоод 76.3% саналаар санал дэмжигдлээ. За үүгээр тогтоолын төсөл батлагдж байна. Тогтоолын эцсийн найруулга дээр саналтай гишүүн байна уу? За эцсийн найруулга сонсоо. За дараагийн асуудал. Ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх асуудлыг хэлцэнэ. Хууль санаа шигчийн илтгэлийг уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумын базар танилцуулна. Сумын базар сайдыг энэ дээр төрж байна. За карта хийж. За мөнгө бод гишүүн гормын санал. Мөнгө бод гишүүн. За одоо энэ ашигт малтмалын асуудал уул уурхай хүнд үйлдвэрийн яамтай Сумын базар сайттай холбоотой асуудал ярих гээд бид нар сууж ийн л да. Тэгээ Сумын базар сайд маань карта хийгээгүй чуулганы танхим сууж идэг. Асуудлаа чуулганы энэ дээр танилцуулъя гэхээр тэндээс хэрэгэрлэхийн сайд нь муухай хараад
хөдлөхгүй байх шиг дөрөвнөөс хойш толгоогоо тохилцоод яах юм бэ л гэдэг. Тэгээ ийм л байдалтай өнөөдөр Монголын төр болсон байна. Энэ үнэхээр одоо эмгэнэл боллоо. Сайд нараа. Та нар нэг төрийн сайдын төрийн хүний нэг нуруу үзүүлээч дээ. Алийн болгон энэ ард түмний итгэл юугаар ингэх юм бэ? Одоо болцгоё дөө шиг. Тэгээ сумын газар сайдыг би картыг юмаа танилцуулчаач гэсэн гормын санал хэлж байна. За сумын газар сайд карта хийчихэ. За нямдар жишээнд гормын санал өгье. Ямар ахын дарга та наад гишүүдтэйгээ нэг уулзаж их хурлын гишүүнийх нь хувьд хөндөлтөд хандаж бас нэг ярилцал да. Тэгээ энэ хооронд энэ хамгаалан дарга хурлаа удирдаад асуулуудад цаашаа яриад явмаар байна шүү дээ. Энэ хурлын хэвийн үйл ажиллагааг хангах асуудал бол гишүүдийнхээс гадна бас удирдлагын асуудал мөн шүү дээ. Тийм учраас та бүхэн уулзаад наад шаардлага илдэг юм ярьцгаад гэл юм байгаа үз. Энэ хооронд энэ хамгаалан дарга хурлаа удирдаад цаашаа явмаар байна шүү дээ. Айлал талаасаа жаахан уу хатаа хандсгалд. Ийм санал байна. Тэгээ гişүүд энэ гол даргата энэ дөрвөн гишүүн уулзаад юм ярьцгаан. Энэ хамгаалан хурлаа удирдаа цаашаа энэ хэлцэх асуудлуудаа хийлд. Ер нь нэг талын 100% буруу гэж байхгүй шүү дээ. Асуудал байгаа нь үнэн. Ярилцах ёстой, ойлголцох ёстой. Энэ урдан дотор энэ хурлын танхим дотор асуудал ойлголцож шийдэж сурах хэрэгтэй л дээ. Хоёр талаасаа чангаагаад байвал юу ч явахгүй шүү дээ. Ийм гормын санал байна даа. За. Хоббигийн гишүүдтэй нь уулзъя л гэж бодож байгаа. Тэгтээ за хүрүүдэр шин. Хүрүүдэр шин юм хоног. За. Сумын газар гишүүнээ сайдаа энэ алтны 2.5% болох энэ асуудлыг их хурл дээр унгаж болохгүй. Энэ алтыг 64% дотор тухайн үед оруулж явах үед Батбаяр гишүүн оруулснаас болоод энэ алт дард хэлбэр рүү ороод жил болгон монголчууд 20 гаруй тонн алтыг олборлдог. Тэрнийг нь одоо дард хэлбэр рүү ороод Монгол банкнд тушаахгүй гадагшаа гараа хилээр гардаг ийм л юм руу орсон. Энийг 2.5% болгосноор өнөөдөр яг энэ дээр одоо тоглодог байсан хятадууд байхгүй болсон. Хятадууд тэрний дараа ноос ноолуур руу орсон, аршир руу орсон, ноолуур руу орсон. Өнөөдөр мах руу орсон явж байгаа. Хэрвээ энэ 2.5%-ийг унгаах юм бол тэд нар буцаагаад хууль бус олбор хилээр давуулахын тулд энэ алтны зах зээл рүү орж ирнэ. Энийг засгийн газар оруулж ирээд их хурл дээр унгаасан гэдэг нэр зүүмээргүй байна. Бид нар эдийн засгаа ингэж хорлож болохгүй. Та наадах карта хий. Танилцуул. Энийг чинь одоо энэ сууж байгаа бүх гишүүд дэмжиж явна. Өөрөө хийж байгаа салбарын ажлыг тэр өөр бусад юмаа золиослоод наад ажлаа хийлдэ. Яг энэ алт хууль бусаар гардаг асуудал чинь хизээ хамгийн их гарч ирсэн гэдэг нь бид он тоолоор нь хэлээд өгч болно шүү. Энэ өөрийнхөө салбарын төлөө энэ салбарыг удирдах байгаа бол салбарынхаа тэр байгууллагын төлөө зүтгэх хэрэгтэй шүү дээ. Та яагаад карта хийхгүй байгаа юм? Наатаа хилцүүл. Энэ 2.5-ыг заавал үргэлжлүүлэх ёстой. Тэгжээж энэ алтны салбар яг өнөөдрийн байгаа тэр үр дүнтэй 20 хэдэн тонн тушааг Монгол банкнда тушаагдаад Монголдо мөнгө нь орж ирдэг, валют нь орж ирдэг. Яг хуулийн дагуу явдаг тэр зүйл дээр очих ёстой шүү дээ. За
гишүүд гурмын саналаар үг хэллээ. Сумын узар сайд юмаа танилцуулахгүй юм. Энэ хамгаалан дарга удирдаад би энэ шаардлага тавьж байгаа 4 гишүүнтэй уулзъя. Тэгэхүү сумын узар сайд хууль санаачлагчийн илтгэлээ бол засгийн газрын гишүүн танилцуулах ёстой байхгүй юу? За тэгвэл сумын узар сайд санаачсан хуулиа танилцуулъя. Энэ хамгаалан дарга хурал удирдах яг. Би энэ 4 гишүүнтэй нэг уулзъя. 4 гишүүнийг манай өрөөнд урьж байна. Эрхэм хүндэт их хурлын дарга гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд Монгол улсын иргэн дүншлэлээс бусад газрын хэвлээ түүний баялаг нь төрийн өмч бөгөөд татврын ерөнхий хуульд уг баялагын ашигласны төлөө төлбөр төлөхөөр заасан байдаг. Гэвч ашиглалтын тухай хуулиар уг төлбөрийн зөвхөн ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшиж төлөхөөр зохицуулсан дараах төрслийг үүсгэж байна. Үүнд бичил уурхаагаар ашиглалтанд олруулж буй хоршоо нөхөрлөл тэдгээрээс ашиглалтад худалдан авч экспортлсон этгээд болон баяжуулах, боловсруулах үйлдвэр зэрэг тусгай зөвшөөрөл эзэмшиггүй этгээдүүдийн ашиглалтал нөөц ашиглалтын төлбөрөөс чөлөөлөх нөхцөл үүсэж байна. Түүнчлэн 2014 оноос Монгол банк түүнээс эрх олгосон арилжааны банкнд худалдсан алтанд 2.5 хувиар ашиглалтын нөөц ашиглалтын төлбөр ногдуулж эхэлснээс хойш Монгол банкны алтны тушаалтын тоо жил ирэх тусам нэмэгдэж, улмаар гадаад валютын нөөцийг нэмэгдүүлсэн уг хуулийн үр нөлөө сайнаар хэрэгжсэнийг илтгэж байна. Улс орны эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал, валютын анхны тогтвортой байдлыг хангахад Монгол банкны алтын нөөцийг нэмэгдүүлэх асуудал чухлаар хөндөгдөж байгаа энэ үед уг хуулийн хэрэгжлийг дахин 5 жилээр сунхан зүйтэй гэж үзэж байна. Иймд хуулийн хийдлийг ашиглан татвараас зайлс хийдэг этгээдүүдэд татвар ногдуулж, улмаар Монгол банкнд тушааж буй алтны хэмжээг бууруулахгүй валютын нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор ашиглалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Улсын хурлын эрхэм хүндэт дарга гишүүдээ геологийн нэгдсэн санд бүртгэгдсэн эдийн засгийн үр ашигтай бүхий төрлийн ашиглалтыг олборлож ашиглах тохиолдолд ашиглалтын нөөц ашиглалтын төлбөр ногдуулах, үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангах, валютын нөөцийг бүрдүүлж, төгрөгийн ханшныг тогтворжуулах зорилго бүхий хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа. За, Сумын узар сайдд баярлалаа. За, төслийн талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Уян Чимэг танилцуулна.
гэсэн энэ мажлисыг үргэлжлэж ирсэн байна. За хууль санаачлагчийн илтгэл болон байнгын орооны санал дүгнэлттэй холбогдуулан асуух асуултаа улсын их хурлын гишүүдийн нэрсэг авъя. За бүрдөрж гишүүнээр таслаа. За Басуу гишүү. За баярлалаа. Энэ алт хөтөлбөр гэж анх гараад алтны нөөц Монгол банкд нэг 18 тонн орлоо гэд тэр нэг 96 97 шиг санаж байна. Бадаг одоо нэг 20 жилийн өмнө. Тэгсэн одоо тэр тоо яг л хэвээрээ байдаг. Тэгээ нэг 68% татвар авлаа бас хэвээрээ иймгээл янз бүр. Тэгээд би одоо асуух гэдэг зүйл нь хулгайгаа дийлэхгүй байгаа учраас хувиа багасгахыг гэж явж байгаа нь үнэн үү? Хулгайгаа дийлнэ гэж илийн төр байгаа шүү дээ. Хулгайчуудаа зогсооно гэж ил төр байгаа гэж би ойлгоод байна. Өчнөөл нүхүү байдаг, өчнөөл алт ухдаг, нинжа гээл ярьдаг, алтны компаниудаа гээл ярьдаг, уул уурхай өнөөдөр юу гэдгийг Монгол банк бол нөөцөө авъя гэж тэгдэг. Гэхдээ энэ 5 жилээр сунгах гол үндэслэл нь юу юм? 5 жилийн дотор хулгай зогсно гэж ойлгож болох уу? 5 жилийн дотор 2.5 байхаар нөгөө хулгаан зогсоод хувь хүмүүс нөгөөд юугаа гэдэг. Тэгэхээр энэ хууль гарахад би эсрэг байсан анх. Одоо ч эсрэг байгаа. Яг гэвэл бид нэр алт гэдгийг чинь авахтаа газар ухаад ямар ч одоо илүү өртөг гаргахгүй. Байшин барилга барих хинээтэрээгүүд бас нэг өртөг гаргаад өртгөө хасаад шийддэг. Энд чинь зүгээр байгаа юмыг лиценз нэртэй цаас ашиглаад тэгээ ард түмний юмыг авчиж байгаа шүү дээ. Тэр нь бас зүгээр нэг юу гэдгийг нэг хайхтар өртөг зардал ороод байхгүй юмнууд байгаа гэж би ойлгоод байна. Тэгэхээр энэ яагаад тэрнээсээ нэг тодорхой 5% өчгөр юунд дампуурчих гээд заавал 2.5 болгодог нь ямар учиртай. Энэ чи эргээд дахиад бид нар энэ одоо яг нэг нүгөө хэлэхэд бол нөгөө юуруугаа оюу толгойдоо одоо атгуулж яах гэж хараад байна л да. Монгол ерөөсөө энэ алттай нэг 20 дахь улс байдаг юм билэ. Тэр дотор цорын ганц Монгол алт цэвэршүүлэх үйлдвэр байхгүй. Алт цэвэршүүлэх үйлдвэрийг ууланд аль эрт барих хэрэгтэй байсан. Би тэгээд уул уурхай сайдаас тэр хизээ баригдах вэ гэдгийг бас асуумаар байна л да. Алт цэвэршүүлэх үйлдвэртэй байж байх юм бол хүмүүс өнөөдөр юу гэдгийг энэ алтыг чинь инж тийшээ зөөгөөд байхгүй цэвэршүүлээд одоо юу гэдгийг авна штэ. А манайхан өнөөдөр юу гэдгийг ингээ яг нариндаа болвол цэвэршүүлэхгүйгээр өчнөөнөр нь гадагшаа гаргаж байгаа. Тэндээ хяналт тавиа явах хэрэгтэй байтал өнөөдөр юу гэдгийг ийм нэг арга цаасан юмар лоббид л ороод байна л да. Би бол энийг мэдэж байна. Тэр лоббид нь хинэн хийгээд байгааг ч ойлгож байна. Тийм учраас өнөөдөр юу гэдгийг энэ төр юм хүчгүй гэж болохгүй. Төр зөвхөн хуулийн захирагдаж явах хэрэгтэй. Бодолтой юм уу эсвэл сэтгэлдээ хөдлөгдөж явах хэрэгтэй л дээ. Тийм байж магадгүй. Тийм болох гээд байгаа учраас тийм болчих юм болвол аюултай байж магадгүй гэсэн хандлагаар өнөөдөр юу гэдэг хуулийн төсөл өргөн барьж болохгүй. Тэгэхээр үндсэл чи одоо яг юу юм? Яагаад 5 гэж байгаа? Яагаад заавал энийг багаар нь авч явах ёстой гэж байгаа? Дээрээс нь энийг одоо ингэж хийхгүй бол ямар одоо юу гэдгийг хор хөнөөл үүсэх гээд байгаа. Энэн дээр нэг тодорхой тайлбар авъя. Түрүүний өмнөх асуулттайгаа хамт. Баярлалаа. За сумын азар сайд. За баасан гүгшүүний асуултанд хариулъя. Мэдээж алтны татварыг бол бид нэр тавихыг бодлого явах. 5 10 гээл. Гэхдээ одоо эдийн засгийн нөхцөл байдал энэ шатхууны ханшны одоо үнэ өсөлт, валютын одоо энэ ханшийн өсөлт, валютын нөөцийн дутагдал, олон улсын валютын сантаа бид нэр хөтөлбөрт орсон байгаа. Энэ олон улсын валютын сан бол одоо хөтөлбөрөөр бол энэ арилжааны банкуд болон төв банкыг Монгол улсын засгийн газрыг бол одоо шалчитлан шахаж байгаа шүү дээ. За хатах үйлхэд арсыг хуулж яах гэсэн үг. Ийм хүнд нөхцөлд өнөөдөр манай засгийн газар явж байгаа. Энэ үед өнөөдөр жишээ нь магадгүй олон одоо жишээ нь багнууд байгаа л да. Уул уурхад өнөөдөр нүүрс гэлэхэд 2 тэрбум доллар давтсан. Зис гэлэхэд 2 тэрбум доллар давсан багнууд байна. Өнөөдөр бид энэ алтыг тэрбум одоо доллар давсан баг нь болохын төлөө л өнөөдөр ажиллаж байгаа. Өнөөдөр 700 орчим сая долларын л одоо жилийн одоо бас борлуулалтын одоо орлого бүтээдэг салбар алтын салбар.
Алтны салбарт өнөөдөр Монголын үндэсний аж ахуйн нэгжүүдийг бид дэмжих ёстой гэж бодож байна. Шороо валют болдог, гараад шууд альж банкнд худалддаг ганцхан зүйл бол алт. Энд нарийн технологи хэрэггүй. Өнөөдөр бид нар усаар буудаал одоо алтаа бас олборлож байгаа. Он гараад одоо шинэ эдийн засаг яаж хүндрэхийг бас төвшөрчгүй. Нөхцөл байдал бол эдгээр даяар одоо шинэ нүүрсний ханшны одоо өсөлт бууралт 3 дугаар улирлаас одоо 19 оны 3 дугаар улирлаас нүүрсний одоо үн ханшны одоо бууралт 30% буурах одоо мэдээнүүдийг өгөөд эхэлж байна гадных. Өнөөдөр бид нар алт гэдэг салбарыг бас босгож ирж төв банкныхаа одоо нөөцийг хангаж арилжааны банкудтайгаа бид нар одоо шинэ тодорхой одоо бас нөөцийг хангаж ингэж бас эдийн засгаа бас өөдөн татаж бас явахгүй болохгүй байгаамаа. Раасангүй гişэдээ санал нэг байгаа. Хулгай бол асар их хэн салбарт. Өнгөрсөн 4 сараас хойш уулуурхан хүнд үйлдвэрийн яамнаас 3 удаа ажлын хэсэг явсан. Дийлдэхгүй байна хулгайч. Зохион байгуулалтанд орсон байна. Сүлжээнд орсон байна. Хууль ёсны байгууллагууд нь нэгдсэн байна. Орон нутг нь нэгдсэн байна. Тэгээ энэ болгоныг бид нар одоо зохицуулах гэж одоо бүгдээр бас үзэж байгаа. Олон хуулийн төслүүд бас араараас орж ирнэ. Өнөөдөр бид нар тулгамж байгаа асуудал бол яг харахгүй 19 оны 1 сарын 1-ээс эхлээд энэ хуулийг бид нараас өргөн барихгүй бол одоо өөр хууль үйлчлээд энэ алтны салбар бол хулгаанд дийлдэхэ болоод зохицуултгүй болоод тушаалт нь одоо багасаад ингээд явж байна. 2010 онд нэг жишээ байдаг. Алт тушаалтын хэмжээ 2000 тонн гүржсэн жишээ байгаа шүү дээ түүхт. Жил болгон бид нар дээшээ одоо алтны татварыг 2.5 болгосноос хойш байнга өсөлтөд яваад яг өнөөдрийн байдлаар төв банкнд тушаалтсан алтны тоо хэмжээ 20 тонн гараа явж байна. Төлөвлөгөөгөөр бид нар 21 тонн хүрэх ёстой. Эх жил бид нар 22, 23, 24, 25 тонн руу хүрэх ёстой гэдэг ийм төлөвлөгөөг төв банктай ярьж байгаа. Ингэж байж бид нар энэ төгрөгийн ханшны одоо чангаралт болон валютын нөөцөө бас хангаж цаашаа явнаа. За үндэслэл нь бол мэдээж энэ богино хугацаанд өнөөдөр бид нар энэ хил гайлын одоо хяналтыг сайжруулах хэрэгтэй байна. Ахаа дээрэс нь бид нар эрүүгийн хуулинд одоо нэмэлт цаалтаа өөрчлөлт одоо оруулах хуулийн төслийг бас бэлдэж байгаа. Бүх хил гайлын одоо хяналтаа чангатгаад дээрэс нь Монгол улсад одоо хулгайгаар алт олборлоод хулгайгаар хууль бусаар одоо хилээр алт гаргаж байгаа тохиолдолд тэр санкц нь одоо эрүүгийн хуулинд нь нэмэлт өөрчлөлт оруулж байгаа санкц хуулийн санкц дээр нь 20-25 жилийн ялын нөгөө явуулах хэрэгтэй. Энэ чинь бидний одоо ард түмний өмч. Монгол улсын өмч. Тэр иймэрхүү зүйлүүдийг хийхэд бол одоо жишээ нь бид нар хугацаа зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгээ энэ 5 жилийн хугацаанд бид нар дээрх зүйлүүдийг үе шаттайгаар засаад Монгол улсын хилээр хууль бусаар алт гардгүй бүх одоо олборлсон алтаа төв банкнда тушаадаг ийм дүрм журм За бас өгшөө. Би 70 тонн алтаа бид нар татваргүй авч ясныг бодоход яг татвартай болж байгаа нэг юм л да. 70 тонн алтыг бид нар татвараас чөлөөлж бас бузар үйл хийснээ би сайн санаж байна. Одоо миний асуух гэдэг гол юм яагаад заавал 5 жилээр сунгая гэдэг юм бэ гэдэг байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол татварыг 2-оор үржүүлэхээр чинь авч ирсэн татвар иргэд олон түмний одоо хүсэлт, шаардлага эсэргүүцэл юм. Альч одоо хорон дээр, альч баг дээр, альч сум дүүрэг дээр очисон гэсэн үүнийг нь бол бүгд хилээд өгнө. Тэм учраас бид улсын хурлын тухай хууль заасны дагуу улсын хурлын дараагаас албан тушаалаасаа саналаараа чөлөөлөхт ийм шаардлагыг тавьж байгаа. За улсын хурлын дарга одоо бидний дөрөв нөхдийг хүлээж авч одоо сан солилцож асуудлыг сонсъё гэдэг ийм байр сууриа илэрхийлээд чуулганы одоо танхимаас бид хамтдаа гарсан боловч бидний тавьж байгаа бид дөрвийн тавьж байгаа шаардлага биш бидний ард байгаа олон мянган сонгогчд биднээр дамжиж үгээ дайж байгаа энэ иргэд олон түмний санал хүсэлт шаардлага учраас бид нар тэр хүмүүстэйгээ нээлттэй хэвлэл мэдээлэлтэйгээр уулзалтаа хийнэ гэсэн ийм байр сууриа илэрхийлсэн. Энэ байр суурин дээр байгаа. Сая хэвлэл мэдээллийг оруулахгүй гэсэн учраас бид нар хэвлэл мэдээллийг оруулах шаардлага тавьж хэвлэл мэдээлэл та бүхэнтэйгээ хамт нэг давхарт байдаг уулзалтын том өрөөнд улсын хурлын даргаыг тэнд урьдсан байгаа. Тэнд одоо олон нийтдээ нээлттэйгээр энэ асуудлаа хамтдаа ярих болно. Хэвлэлтэй хамт. Том уулзалтын өрөөнд орчих. Чуулганы одоо тэнд орчих юм.
Монгол улсын иргэн дарга цэрэг гэлтгүү хууль захирагдж амьдрах үүрэгтэй байгаа. Ялангуяа төрийн өндөр албан тушаалтнууд үндсэн хуулийг чандлан баримталж ажиллах үүрэгтэй. Улсын хурлын дарга маань олон удаа улсын хурлын үйл ажиллагааг зохион байгуулах үндсэн хуулийн өмнө хүлээсэн чиг үүргээ зөрчсөн. Дуртай үедээ чуулганыг нээдэг, дургуун хүрхээр чуулганыг хаяад зугтдаг. Өөртөө холбоотой гэмтрэг 60 тэрбумын асуудалтай холбоотой сонсгол зохион байгуулна гэхээр 3-4 сараар дараад хэвтчихдэг. Өөртөө холбоотой болон засгийн газартай холбоотой асуудал ороод ирэхээр бултаад алга болчихдаг ийм юм олон удаа гарч байгаа. Улсын их хурл гэдэг бол төлөөллийн байгууллага. Монгол улсын сая 200 мянган сонгогчийг төлөөлж гишүүд бид нар улсын их хурлд суудаг юм аа. Улсын их хурлын даргын хууль бус үйл ажиллагаа үндсэн хууль зөрчсөн үйл ажиллагаа хэрээс хэтэрч байгаа учраас сонгогчдын эрхийн төлөө бид нар тэмцэж байна. Хууль зөрчдөг, үндсэн хууль зөрчдөг, сонгогчдыг доромжилдог, дуртай үедээ улсын их хурлын чуулганыг нээдэг хаадаг, өөрийнх нь асуудал орж ирэхээр бултдаг, зугтдаг ийм улсын их хурлын дарга цаашид улсын их хурлыг удирдах ёс зүйн эрх байхгүй гэж бид нар үзэж байгаа. Одоо ингээд улсын их хурлын даргатай уулзалт хийхээр та үед энэ өрөөнд хүлээж байна. Удахгүй орж ирэх байх гэж найдаа. Одоо асуудал нь яригдахаар гадагшаа эмчилгээнд явж гэнэ янз бүрийн шалтгаан хэлээд одоо зугтах гад бултах гад байгаа. Энийг хүлээн зөвшөөрөхгүй. Хамтдаа улсын их хурлын даргатайгаа ил тож ярив. Ажлаа саналаараа хүсэлтээрээ өгөө. Улсын их хурлын дарга ажлаа хийж чадахгүй бол улсын их хурлын дэд дарга ажлыг нь орлоод гүйцэтгээд явах бүрэн боломжтой байгаа. Эрх зүйн гацаанд ороогүй. Зөвхөн Мегомби инх болд гэдэг хүн Монголын ард түмний өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх хэрэгтэй байна. Хууль зөрчсөн бол хариуцлага хүлээх шаардлагатай байна. Өрөөндөө хэллийг нь та уулзъя гэсэн.
нэг хоёр шалтгаан байна. Их хурлын дарга. Нийтийн сонсголын тухай хуулийг өнгөрсөн парламентын үед баталсан. Нийтийн сонсголын хуулийн хүрээнд томилгооны сонсгол, төсвийн сонсгол, хариуцлага сахилгатай холбоотой сонсголуудыг хийх эрх зүйн орчин бүрдсэн. Хамгийн анхны нийтийн сонсголыг миний бие Тагнуулын ерөнхий газрын дарга байсан 30 дэх хүний асуудлаар улсын хурал дээр улсын хурлын гишүүдэд 10 гаруй өргөдөл ирж тэр хүний дээрэм тонуулын хэрэг, тэр хүний хууль бус үйл ажиллагаа, тэр хүний хүн хулгайлсан асуудал гээд олон асуудал байсан. Энэгээр нийтийн сонсгол зохион байгуулъя гэдэг асуудлыг 22 гишүүн санаачилж танд өгсөн боловч та гацаасаар байгаад нийтийн сонсгол хийхгүйгээр улсын хурлаар оруулаад ингээд явуулсан юм аа. Энэ бол олон 20 гаруй гишүүдийг тэр 20 гаруй гишүүний цаанд байгаа олон мянган сонгогчдыг доромжуулсан тэдний эрхэнд халтсан хэрэг гэж би үздэг юм аа. Хоёр дахь асуудал сая засгийн газрын огцруулах асуудлыг хэлэлцэх болохоор та нэг орж ирж нээчгээд ёс зүйн дэд хуралдууд нэг чилээд алга болоод олдохгүй зүгтаа газаараас үлдээ чуулганыг хаагаад явах шиг болно дээ. Ер нь одоо Монгол улсын парламентод таавлаар оролцдог нэг л албан тушаалтан байдаг. Тэр бол Монгол улсын ерөнхийлөгч байгаамаа. Гэтэл сүүлийн үед та таавлаараа улсын хурлын чуулган, байнгын хороо, бусад үйл ажиллагааг таавлаараа зохион байгуулад байна дарга. Энэ чинь ганцхан бидний биш. Олон мянган сонгогчдыг доромжуулсан хэрэг бид нар харж байна. 60 тэрбумын асуудлыг ярихаар бас л зүгтчих нь, өөртөө чи холбоотой асуудал ярихаар бас л зүгтчих нь, өөртөө чинь холбоотой багийн нөхдүүдийн чинь асуудал ярихаар бас л зүгтчих нь, ийм байдлаар Монгол төрийн үйл ажиллагаа, улсын хурлын үйл ажиллагаа явах боломжгүй юм аа. Ийм учраас хууль заасан үндслийн дагуу хүсэлтээр та чөлөөлөгдөөд явж өгөөч гэж одоо хүсэж байна. Улсын хурлын үйл ажиллагаа хэвийн горимд нь оруулах шаардлагатай байна.
Хэрвээ та их төвчээртэй хүлээстэй хүн таныг бид мэднэ. Явахгүй гэж одоо ингээд гүрийгээд байх юм бол улсын их хурлын таныг одоо огцруулахаар гарын үсэг зурсан 40 гаруй гишүүн ард нийтдээ хамтарсан тэмцлээ үргэлжлүүлнэ. Өөр арга байхгүй. Ийм л одоо улс төрийн халуун нөхцөл байдал үүслээ. Та ухаалаг хүлээж авч Монгол улсыг Монгол төрийн гацаанаас гаргахад туслаач гэж танаас хичээнгүүд өгөх байна. гаргасан саналыг сонслоо. Тэр улсын хурлын 32 гишүүн болоод улсын хурлын даргаыг огцор гэдэг ийм шаардлага тавиагүй гэдгийг та хэлж байгаа.
Улсын хурлын даргаыг засгийн газар огцруулах чинд гарын үсэг зурч түүнээ өөрөө хөргөн барихтан хүлээж авсан гэсэн хэлтийн зөрчилтэй. Тийм учраас энэ асуудлыг илэрхийлэх өдөртөсгүй гэсэн ийм шаардлагыг тавьсан. Олон нийтэд энийг бас улсын хурлын даргаыг огцор гэдэг шаардлага тавьсан. 32 гишүүн ийм шаардлага тавьдаг гэдэг буруу зүйлүүд бас төрөлх юм боловч хийсэн зүйлүүд би бурууч байгаамаа. Ер нь бол аливаа асуудал бол би хуулийн дагуу л одоо ямар ч асуудал бол явах ёстой гэдэг ийм байр суурийг баримтаж ирсэн. Энийг бол би цаашдаа одоо устгах гэж байна. Улсын хурлын хуралдаан засгийн газрын асуудлыг хилцэх дараалал орсон тэр өдрийн хуралдаанаар ёс зүйн дэд хорооны дарга улсын хурлын хуралдаан дээр өөрөө санал гаргасан. Энэ бол ямар асуудал хилцэх гэсэн гэхдээ зүйл бол жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас зээл авсан гэж яригдж байгаа засгийн газрын гишүүдийг эгийн тухай хуулийн 9-р зүйл заагдсны дагуу та санал өгөх үгүй талаараа мэдэгдэх үүрэгтэй гэдгийг сануулгах анхааруулж хэлэх ийм хурлыг зохион байгуулъя гэж. Тэгэхээр энэ хурлыг хуралдуулах ийм боломжийг бол одоо бүрдүүлж өгөх зүйтэй гэдээ би бол хурлын одоо чуулганы хуралдааныг төр ёс зүйн дэд хороо хуралдах хүртэл хойшлуулъя гэдэг ингээд аль зохиол гарсан. Энэ дээр бол ямар нэгэн хурлаас зугатааж гарсан ийм зүйл байхгүй. Нэг олон түмэнд буруу зүрх ойлголт өгч байгаагаа би та бүхнийг бас залруулаасай гэж хэлж байна. Би тэр өдөр 10 цаг 40 минутаас эхлээд 18 цаг 30 минут хүртэл ёс зүйн дэд хорооны тэр хуралдах танхимд карта хийчээд орж гараад ёс зүйн дэд хорооны эцэг бүхнийг хүртэл одоо хүлээж ирсэн. За тэгэхээр нэгэнд 18 цаг өнгөрсөн ёс зүйн дэд хороон дээр хурлын гишүүн тогтгосрон, хурлын гишүүн бадилхаа, хурлын гишүүн саран гэрэл нарын гишүүд орж ирээгүй учраас бүтэн өдөр ирсэн бүрдээгүй ажлын цаг дуусаад би чуулганы хуралдааны танхимд ороход 7-8 гишүүн байсан. 18 цаг 40 минут гэж байна. Ингээд тэр гишүүдэд ёс зүйн дэд хороо ирсэн бүрдээгүй хуралдаж чадаагүй учраас өнөөдрийн чуулганы хуралдааны хаалаа гэдгийг хэлсэн. Энэ талаар бас их хурлын тэнд байсан гишүүд ч бас ингэж хэлж байна. Энэ байдал дээр бол ганцаараа орж чуулганыг хаасан гэдэг ийм худлаа мэдээллийг олон нийтэд бас тараасан. Нэг юу бол та залруулаасай гэж хэлж байна. Хоёрдугаарт элчин сайд томдох тухай асуудлын талаар сая Бацхан гишүүн ярьлаа. Хувцсыг элчин сайдаар томдох тухай асуудлыг улсын их хурал шууд өөрөө томилдог алтан тушаалтны талаар одоо нээлттэй хэлэлцүүлэг хийнэ гэсэн энэ хуулийн заалттай. Элчин сайдыг бол улсын их хурал зөвшөлдсөдөг, эцэслэн томилдоггүй, эцэслэн томилох эрх нь бол улсын ерөнхийлөгчийн эрх мэдлийн одоо асуудал учраас энийг тэр хуулийн заалтын дагуу нээлттэй одоо хэлэлцүүлгийг хийх боломжгүй байна гэж хуулийн заалтын дагуу энэ хариу өгсөн. За энэ хурлыг мөн намайг зохион байгуулж хаалттай хийсэн мэтээр одоо бас олон нийтэд буруу тушаа мэдээллийг өгөх өгсөн. Энийгээ би бас залруулаасай гэж хүсэж байна. Тэр асуудлыг хэлцгээд байнгын хорон дээр өмнөд солонгосын асуудлын элчин сайдын асуудал яригдахад хүссэн үсээгүй бас хойд солонгосын асуудал яригдаж байгаа учраас Нямагийн энэ бол баасанхүү нарын гишүүд энэ асуудлыг хаалттай хэлцгээе. Бас энэ томилогдож байгаа хүнд захиад даалгавар асууж болгох зүйл байна гэж гормын санд байсан. Энэ гормын сандын дагуу хаалттай хэлцээ гэдэг гормын сандыг хураахад гишүүдийн олонх нь хаалттай хэлцэх нь зүйтэй гэж шийдээд энэ асуудлыг улсын хурлын гишүүд олонхороо хаалттай хэлцээ. Би бол энэ дээр ямар нэгэн байдлаар шууд өөрөө хаалттай хэлцэж олон түмнээс хаасан болсон ийм зүйл байхгүй. Тэгээд тэр хаалттай хуралдаан дээр гишүүд асуултаа асуугаад саналаа өгөөд зөвшөөрөх саналыг одоо ир орчин хуулиуд дэмжиж ингээд явуулсан байна. За мөн сүүлийн үед бол тухайлбал манай оюун эрдэнэ гишүүн одоо телевиз олон нийтийн одоо хэсгээр ярихдаа миний эрүүл мэндийн тухай асуудалтай холбогдуулж орон үндэсгүй зүйлийг одоо бас ингэж ярьж байгаа. Энийгээ би засаасай залруулаасай гэж одоо хүсэж байгаа. Миний хувьд эрүүл мэндийн хувьд ямар нэгэн асуудал байхгүй. Энэ ажил би гүйцэтгэж явахад одоо хэрэгжилтэй байх эрүүл мэндийн хувьд тийм ямар нэгэн асуудал бас ороод байгаа юм байхгүй гэдэг. За 60 тэрбумын асуудлаар бол энэ асуудлыг нээлттэй хэлэлцүүлэх хийхдээ би яг энийг хийхгүй гэдэг ийм зүйл байхгүй. 60 тэрбумын асуудлаар нээлттэй хэлэлцүүлэх хийя гэж 6 сарын 7 сарын 14-нд 6 сарын 20-нд нийтийн сонсгол хийя гэдгийг 19 гишүүн гарын үсэг зурж бичиг хэлсэн. Би тэрийг хууль зүйн байнгын орон зогссон. Хууль зүйн байнгын ороо энэ хэргийн талаар нээлттэй хэлэлцүүлэг хийж болох уу юу гэдгийг холбогдох хуулийн байгууллагуудаас нь
асуусан. Тэр хариунууд ирсэн. 10 сая даруйд хариу ирсэн. Ингээд энэ шалгаж байгаа хэргийн талаар бол бас нээлттэй хэлцүүлэг хийх ийм боломж байхгүй гэсэн юм чи гэсэн. Өнөөдөр ч бас энэ талаар бол сая улсын хурлын чуулганд хэд хэдэн гишүүд гомын санал гаргахтаа бол ярьж байна. Би бол энэ нээлттэй хэлцүүлэг хийх асуудлыг бол ямар нэгэн байдлаар хориод хаагаад байгаа ийм зүйл байхгүй гэдгийг сая би улсын хурлын чуулганы хуралдааны танхимд бол бас хэллээ. Хэрвээ хууль номонд нь нийцэж байгаа бол энэ асуудлаа хурлын гишүүд санаачлаад хэлцүүлгээ хийж болно. Ер нь ч энэ асуудлыг нээлттэй яриад хэн хаана хинээс ямар мөнгө аваад ямар төрлийн албан тушаалыг зарцсан гэсэн одоо арилжаалсан юм байгаа. Энийг бол нэг олон хүмүүс бас нээлттэй ил тод бол нэг тийш нь болоод ингээд авах нь бол ерөөсөө буруу биш байх гэж өнгөж бодож байна. Хэрвээ намайг энэ асуудал дээр ашиг сонирхлын зөрчилтэй гэж үзэж байгаа бол улсын хурлын дэд дарга нарт одоо та бүхэн бас хандаад өнөөдрийн ярьж байгаа гишүүд гэсэн одоо хандаад энэ асуудлыг бол хийх болно гэж. За ээжид тус чуулган хурдуулах талаар 7 сарын 10-ны өдөр бичиг хэлсэн. Энд бол гишүүдийн 3-1-ээс дээш нь одоо гараа үсэг зурх ёстой ийм хуулийн шаардлагатай. Тэр нь бол тухайн үед 26 буюу түүнээс дээш гишүүн гараа үсэг зурх ёстой байсан. Надад оюун эрдэнэ гишүүний оруулж гэсэн бичгийг би хамгийн газрын дарга зогсон. Тэр бичгэн дээр 22 гишүүний гараа үсэг зургдсан байсан. Энэ асуудлаар үндсэн хуулийн цэцгээр маргаан үсээ өнгөрсөн 7 хоног баха. Өнгөрсөн 7 хоног тэр ийм материалын бүгдийн эндээс аваад тэгээд энэ маргаан одоо үсэх шаардлагагүй гэсэн ийм шийдвэр гарсан. Тэрийг зодон дээр тодорхойлох ярьж хараа. За энэ одоо үндсэн хуулийн цэцэд ерөнхий сайд бас үндсэн хууль зөрчсөн гэж хурлын дараа үндсэн хууль зөрчсөн гэсэн юм гарсан байгаа. Тэгэхээр аливаа шийдвэрийг гарсан хойно шийдвэр гарлаа гэж одоо ингэж хэлснэ. Тийм учраас үндсэн хуулийн цэцгийн шийдвэр эцэслэн юу гэж гарах нь тэр шийдвэр гарсны дараа энэ асуудлыг би одоо тэр хуулийн дагуу хүлээж авахд одоо биеийн дээр татгалзаад байх юм бол байхгүй. Тэгээс би бол ер нь энэ улсын хурлын даргын албыг 2 жил гаруй хугацаанд ажиллахдаа бол үндсэн хууль зөрчсөн январь 1-ний хийсэн гэж бодохгүй байна. Энэ шийдвэр нь одоо тэр цэцгийн байгууллагууд өөрөөр асуудлаа багнаа гэж. Үндсэн хуулийн цэцгийг хууль хяналтын байгууллагуудыг намайг одоо удирдах байна. Намайг залт одоо чиглүүлж байна гэдэг ийм бас орон нөхцөлүүдийг цаашдаа би таавахыг бити яриасаа гэж хэлэх байна. Намайг муутгах, намайг одоо бүтгэрт оромжлох ийм зүйл байх болно. Гэхдээ хууль ёсны дагуу ажиллаа хийж байгаа ийм байгууллагуудыг ялангуяа хууль хяналтын байгууллага, үндсэн хуулийн цэцгсэн энэ байгууллагуудыг бол ингэж одоо бас оромжлох байдлаар ингэж одоо хийж байгаа ажлыг үүсгэх байдлаар ингэж таавахыг цаашдаа бити хандаасаа. Таав хүн бол ард түмний одоо итгэлийг хүлээсэн, гэрийн их барь дээд байгууллага бас сонгогдсон, олон түмэнд гэн зөвшөөрөгдсөн ийм ухамсартай усчуутай улсууд учраас асуудлыг бол бас үнэн бодтой байдлаар нь олон түмэнд мэдээлж байгаасай гэдгийг хүсэх байна. За улсын хурлын даргыг огцруулах тухай асуудлууд хуулийн заагдсан 5 одоо үндсэн зүйл байна. За өөрөөр хэлбэл эдийн шалтгаан, өөр ажиллах тухай бас өөрөөр нөхсөн хууль шүүхийн байгууллагын эцсийн шийдвэр гарсан, үндсэн хуулийн эцсийн дүгнэлт гарсан. Ийм тохиолдлуудад бол улсын хурлын дарга одоо ажиллаа өгнө гэсэн ийм зүйл бол хуулийн байгаа. Энийг та бүхэн бас мэдж байгаа. Би энэ хуулийн зүйл заалтын дагуу хэрвээ үнэхээр ийм бодтой асуудал үүсэх юм бол энэ одоо хоцрох тухай асуудлаа бидний өөрөөр татгалзаад авах зүйл байх. Асуудлыг би хуулийн дагуу одоо явах ёстой гэдгийг бодож байна. Өнөөдөр энэ чуулган бол хуулийн дагуу эрс бүрдэж ирсэн. 50.7% хүрсэн. Дараа нь 2 гишүүн орж ирсэн. 40 гишүүнтэй болсон. Улсын хурлын 30-аад гишүүн орж ирээгүй энэ бол би бол хурлын гишүүд өөрсдөө орж ирж эрсээ бүрдүүлэх ийм үүрэгтэй. Хурлын даргын зүгээс, бусад гишүүдийн зүгээс битгий ор гэж тэдний эрхийг богдуулаад байгаа зүйл байхгүй. Харин ч орж тэр одоо гишүүдийг иргэдийг төлөөлж байгаа энэ хэлцэгдэж байгаа асуудлуудад санал бодлоо хэлэх энэ үүргээ биелүүлж ажилласаа гэдгийг бол би бас ярьж хэлж байгаа юм гэж сануулж хэлж байгаа. Тийм учраас би гишүүдийг цаашдаа энэ системаа бүрдүүлээд явах тал дээр анхаараасай гэж би бол ингэж бодож байна. За намайг чуулганы хуралдаан болон байнгын хорооны хуралдааны тааллаараа удирдах зохион байгуулаад байна гэдгийг би хүлээн зөвшөөрөхгүй.
улсын хурлаар хэлцэх асуудлыг бол улсын хурлын даргын зөвлөлд хуралдаж шийддэг. Энд бол улсын хурлын дэд дарга нар, бүлгийн дарга нар, байнгын хорооны дарга нар, ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга, засгийн газрын хэвлэх газрын дарга ингээд ордог. Энэ улсууд өргөн барьсан хуулиа хэдийд яаж хийлцүүлэх үү гэдэг бүх дараалал юмнууд байна. За зарим тохиолдолд бол бас хуулийн хугацаатай ийм асуудал үүсэх үед бол 7 хоногийн төлөвлөсөн ажил график юм өөрчлөгдөх шиг ийм цаг үе гарахыг бас үүсгэж. Тэр үед нь бол даргын зөвлөл дахин одоо хуралдаад ийм нөхцөл байдал үүслээ гэдгийг яриад ингээд явж байгаа. Тэрнээс биш улсын хурлын чуулганы хуралдааны, байнгын хорооны хуралдааны хэдийд ингэж хий, тэгж хий гэж хурлын даргын зүгээс ямар нэгэн байдлаар зааварчлаад, заагаад ингээд байгаа зүйл бол огт байхгүй. Энийг та бүхэн одоо улсын хурлаас нь ойлгосоо гэж би хүсэж байна. Та бүхний тавьж байгаа шаардлагыг бол би хуулийн дагуу энэ асуудлаа тавиач гэж хэлв. Хуулийн дагуу ямар үндсэн шалтгаан үүссэн, тэргээ дурдаад алтан бичиг юмаа бичээд ингээд асуудлаа тавиач. Тэрнээс биш ийм одоо чуулганы хуралдааныг үйл ажиллагаагийн засалтуулах байдлаар, байнгын хорооны эрсцийг бүдүүлэхгүй байдлаар, бусад гишүүдээ бас урайлж, бусад гишүүдээ хуралдаанд оруулахгүй байх байдлаар энэ асуудлаа битгий тавиач. Цаашдаа бол энэ асуудлаа та бүхэн өөрсдөө хуулийн дагуу одоо тэр шаардлага юмудаа бичээд авъяасаар надад их хурлын чуулганы хуралдаан, байнгын хорооны хуралдааныг бол ямар нэгэн байдлаар саадгүйгээр төрийн газар ажил одоо тасалбарлахгүй явах энэ зарчим тулгуурлаад ингэж явуулах бололцоо энэ нь хангах үүргийг энэ 76 гишүүнтэй бүгдээрээ хийжсэн. Тэрний одоо нэгэн өдөр та төрийн гишүүнийг ч гэсэн бас энэ чуулган байнгын хорооны хуралдааныг хийвэн явуулах талтай гарч өгөөч гэж хэлсэн. Надад нэг асуулт тэгээд нэг шаардлага. Хэлэлтээр харж байгаа. Өнөөдөр Монгол улсын принципээр Монгол улсын төрийн албаа, Монгол улсын үндсэн хууль бидний гартай. Энэ батар хааны энэ үлгэр харж байгаа. 60 тэрбумын тэр бичлэг цаа үнээр байгаад байна. Тэр үнээр эвдүүлэг юм уу? Тэр таны дуу хоолой биш үү? Та ганцхан энэ зүйл над руу харж байгаа өмнө гэдэг чинь. Төрийн сүлжээний өмнө, төрийн тугны өмнө. Тэр үнийг та үнээр тэр бичлэг байгаад байна. Прокурор ажилдаа тэмцэх газар 60 тэрбумын тэр хэрэг эвлүүлэг гэж дүгнэлт гаргасан нь. Үнийг нэг батар та миний нүд рүү харж ганцхан энийг чин сэтгэлээс хэлж. Монголын ард түмний өмнө. За шаардлага. Та энийг хэлж. Яг та 60 тэрбумын хэргийг өөрөө орчоод өөрөө ороогүй гэж хуулийн хэлтийн байгууллагаар нөлөөлж дүгнэлт гаргасан шиг өнөөдөр яхаараа 84 гээд гисэн бидний бичиг 84 95 болж таван нар дээр очиод яаглаар энэ чинээс 4 гишүүний хариуцлага алга болчихсон юм байна. Би тэнд итгэхгүй байна. Яагаад гэвэл 60 тэрбумын хэргийг та эвлүүлэг гэж хаад чадсан шиг энэ 4 хариуцлагыг алга болсон байна гэж би үзэж байна. 4 гишүүн өөрсдөө хариуцлагыг зураад үндсэн хуулийн зэс бид дурсаа гэж өчөөд байгаа. Яахаараа Монгол улсын үндсэн хууль зураагүй гэдэг тэр үндслээр нь хаад юм. Яагаад бид нэр таныг огцруулах тухай асуудал тавьсныг та намайг огцруулах тухай асуудал тавьсан биш гэж үзэж байна. Тэгвэл бид нэр өнөөдөр гаруйсыг дуруулаад 32 гишүүнээр огцруулах гаруйсыг дуруул та өнөөдөр огцрох юм уу? Битгий их болоороо дандаа ингэж битгий нийлцэн. Одоо хангалттай шүү дээ. Бид нэр 6 цаг 40 минут хүртэл чуулганы танхимд байсан. Би хамгийн сүүлд лайв хийгээд таныг орж ирэхийг шаардсан. Бидний гарч ирсний дараа та 1-2 гишүүн дуудаад хаасан гэдгийг сонссон. Битгий Монголын ард түмний өмнө дахин ингэж бодлоо хэлдэг. Та хуулийн хэлтийн байгууллагад нөлөөлж байгаа юм шүү дээ. Яагаад өнөөдөр үн тогтворжуулах хөтөлбөртэй холбоотой асуудал? Яагаад 60 тэрбумтай холбоотой асуудал? Яагаад элдв дөрж эрхлэгчтэй холбоотой асуудал? Яагаад бадамж унаатай холбоотой асуудал? Тантай холбоотой газрын наана. Энэ бүх асуудал таны томилсон их жаргал хэвдэх хүн дээр очиад гацчихдаг юм байна. Яагаад тэр хүмүүс хууль босоо их хурлын гишүүдийг тархинч хэмжээд юм бэ? Таны томилсон их жаргал, таны томилсон төгөлдөр гэдэг залуу, таны нөлөөлж байгаа тэр одоо гүйцэтгэх албаны дарга, яг тэр улсын хурлын гишүүдийг хууль босоор тархинч хэмждэг юм. Ийм асуудал үүсэж байгаа юм шүү дээ. Яг та 10 тэрбумын асуудал эвлүүлэг бишээ гэж хэлж чадахгүй
миний нүд рүү харж чадахгүй байгаатай адилхан танд байгаа хууль нэмэлтийн байгууллагад бүрдүүлсэн энэ бүх цаас худал хуурмаг юм байна. Та энийг хүчээр нөлөөлж байна. Тийм учраас таныг бид арга буюу ажиллах хэмжээг шаардж байна. Тантай ажиллах ёс зүйн бөгөөд тантай ажиллах итгэл үнэмшил их хурлын гишүүд бидэнд байхгүй. Монгол улсын их хурл хар хөвгүүдээр өнөөдөр болж байна. Монгол улсын их хурл түүхэндээ байгаагүй одоо хүнд байдалд орчоод байна. Их хурл харуул юу болов уу гэдгийг та өөрөө мэдж байгаа. Тийм учраас Монгол улсын их хурл таны адил тушаалаас илүү их үн цэнтэй гэж бодож байгаа учраас ардчилсан үндсэн хуулийг хамгаалахын төлөө ардчилсан парламентын ясыг хамгаалахын төлөө арга буюу бид өнөөдөр ийм байдал хүрч ирж байна. Та өнөөдөр дахиад биднэрт битгий гэж худлаа ярих бол. Та дахиад ард түмэнд битгий гэж худлаа. Та зүгээр л огцох өргөдлөө өг. Үндсэн хуулийн цэцгийн эцсийн дүгнэлт ердийн сайдаас өгөөд гартал та чуулганы хуралдааныг дараалахгүй байх ёстой гэдэг шаардлага тавьж байна. Нэг өдөр хүртэл их хурлын дараа та огцох өргөдлөө өгөхгүй л бид нэр дараагийн тэмцлийн уртсын хурц хэлбэр шилж болно шүү гэдгийг танд заавал. За. Ингээд би чамтай яриа. За улсын их хурлын үйл ажиллагаа, улсын их хурлын хууль болон улсын их хурлын хуралдааны дэгийн хууль, үндсэн хууль, бусад хууль тогтоомжийн дагуу явагдах ёстой. За тэгээд үдээс өмнө чуулганы хуралдаан дээр юу болсныг та бүхэн сэтгүүлчид бүгдээрээ мэдж байгаа байхаа. За үдээс хойш хуралдаан бол үдээс өмнө бол хуралдаан чуулганы хуралдаан одоогор бол хэвийн үргэлжилж байх шиг байна. 76 гишүүд маань бүгдээрээ л одоо 21 аймаг нийслэлийн 6 дүүрэг одоо Монгол улсын өнцөг болгоноос л сонгогдож энэчээ иргэдээ сонгогчтой төлөөлж ажиллаж байгаа хүмүүс. Тийм учраас одоо улсын хурлын үйл ажиллагаа тасалдах ийм байдал дахиад одоо гарахгүй байхаа гэж найдаж байна. Улсын хурлын үйл ажиллагаа хэвийн үргэлжлэх байхаа гэж би одоо итгэж байна. Энийг одоо сэтгүүлч та бүхэнд бол бас хэлье гэж бодсон юм аа. Зөвхөн сая их хурлын дарга нэг асуулт цалмын дарга тодруулаарай гэж хэлсэн. Оюун эрдэнэ гишүүн энэ асуудлыг бас дахиад хөндөж ирлээ. За энийг бол эцсийн одоо хариултыг нь бол би одоо өгөх ёстой гэж үзэж байна. 7 хоногийн өмнө шиг санаж байна, би өдрийн сонин дээр бол ярилцлага өгсөн. Би өөрөө улс төрч хүн биш ээ. Би одоо насаараа хуулийн байгууллагад ажилласан хуульч хүн. Энэ асуудлыг ямар нэгэн байдлаар улс төрийн байдлаар яриад байгаа юм биш ээ. Энэ улс төрийн ч асуудал биш. Энэ бол бичиг хэргийн л асуудал байхгүй. Бичиг хэргийн албан бичгийн л асуудал. Ямар ч байгууллагад бичиг хэргийн харилцаа зохицуулдаг дүрм журм бичиг хэргийн ажилтан гэж байдаг. Манайд их хурлын гишүүн хандаж байгаа бол энэ бичиг 3 хувь хийгддэг. Нэг нь их хурлын даргад ирдэг, нөгөөх нь бичиг хэрэг дээр тамга дараад хадгалагддаг. Нэг хувь нь их хурлын гишүүнд өөрт нь хадгалагддаг. Оюун эрдэнэ гишүүн өөрийнхөө бичиг өөрөө тэр шаардлага бол өөрөө их хурлын дарга дээр орж ирж өгсөө.
Оюун эрдэнэ гишүүний гарангуут картлаад их хурлын дарга тэр бичгийг надад цогсон. Би энэ өрөөнөөсөө гараад их хурлын даргын өрөөнд орж ирэхэд 1 минут л болсон баг. Тэр бичгийг би бол яг тэр даруйд нь аваад тоолж үзсэн. Тэр бичгэн дээр бол 22 гишүүн гарын үсэг зурсан байгаа. Би оюун эрдэнэ гишүүнтэй маргааш нь уулзаад оюун эрдэнэ гишүүнд хэлсэн. Нүдрүү нь харж байгаад хэлсэн. Оюун эрдэнэ гишүүнээ энэ чинь 22 гишүүний гар үсгтэй цаас байна. Их хурлын дарга их хурлын гишүүнтэй харьцаж байгаа энэ асуудлыг бичиг хэргийг бол бид нэр өөрчлөх тийм боломж болцоо бол байхгүй. Хэрвээ өөрчилчих юм бол энэ асуудлууд гэмт хэргийн шинжтэй үйлдэл болно. Та бидний одоо энэ үйл ажиллагаанд эргэлзэж байгаа бол та тэр хуулийн байгууллагатай хандаач. Тэр хуулийн байгууллага чинь тэр бичиг баримтын үнэн зөвийг маш урдан олоод тогтоочдөг юм аа. Тэр шаардлагатай бол хуулийн байгууллагад хандаач гэсэн. Тэр их хурлын даргад оруулж ирсэн үндсэн их хуваарь улсын хурлын хамгийн газар хадгалагдаж байгаа. Шаардлагатай гэж үзвэл одоо сэтгүүлчдэд би тэр ихийг бол үзүүлэхэд бол бэлэн байна. За энэ асуудлаар Оросо ариун болд гэсэн тийм. Оросо ариун болд гэдэг хүмүүс үндсэн хуулийн цэцэд хандсан юм байлээ. Улсын их хурлын болд гишүүн бас хандсан. Улсын их хурлын дараад ээлжид бус чуулган хуралдуулахгүй байгаа нь хууль зөрчиж байна гэж халдсан юм байлээ. Цэц биднээс маш их олон одоо бичиг баримт тайлбар бусад холбогдох шаардлагатай юмнуудыг бол гаргаж авсан. Тэгээд эцэц бол маргаан үүсэх боломж алгаа. Энэ бол одоо үндсэн хуулийн асуудал биш байна гэдээ татгалцсан юм шийдвэр гарсан. Одоо энийг бол бид анарч тусаа тухайн асуудал яригдсан учраас улсын их хурлын дарга төрөн бол бас хажууд сууж байхад цолмон дарга бол энэ тайлбарлаад хэлээтгэж гэж хүссэн учраас би энийг дахиад тайлбарлаж хэлж байна. Энэ тухай би бол өдрийн сонин дээр ярилцлага бол өгсөн байгаа. Тэр 3% бичиг гэдэг өөрт нь үлдсэн гэдэг их хурлын хамгийн газар үлдсэн гэдэг өвшөө 2% нь ч гэсэн бол үндсэндээ 26% бол 26 гишүүн гарын үсэг зураагүй. Тийм л одоо тайлбарыг бол би хэлхийг хүсэж байна. Өөр зүйл. За баярлалаа. Би юм хэлгүй яг хууль тайлбарлал өөрөө гэдгийг яг За сая 4 гишүүн улсын их хурлын даргатай уулзаад ярьлаа. Тэгээд тайлбараа сонсох гараа авчлаа. Тайлбар өгөхдөө юу вэ гэхлээр улсын их хурлын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 2-2 дээр өөр ажил шилжих болон бусад шалтгаанаар чөлөөлөх хүсэлтээ өөрөө гаргасныг улсын их хурл хүлээн авсан гэж байна. Тэгэхээр өөрөө гаргана гэдэг бол бусдаар шахуулах, аль нэгэн дарамтаар юм уу эсвэл нийгэмд эмх замбраагүй байдал үүсгэх гэх маягаар ийм бол биш. Энэ бол сайн дурын өөрөө өгөх гэдэг ийм ойлголт байгаа маа. Сайн дураараа шахалтанд орж өгөх гэсэн тийм ойлголт бол биш гэдгийг хэлье. За улсын их хурлын энэ ээлжид бус чуулганы хуралдуулах талаар бол үндсэн хууль дээр юу гэж заасан бэ гэхлээр үндсэн хуулийн 27 дугаар зүйлийн 3 дээр улсын их хурлын гишүүдийн 3/1-ээс дээшхийн шаардсанаар эсвэл ерөнхийлөгч улсын их хурлын даргын санаачлагаар ээлжид бус чуулган чуулж болно гэж байна. Энэ чуулна гэж албажиж одоо императив буюу заавал биш чуулж болно гэсэн ийм өгүүлбэр байгаа гэдгийг бас анхааруулж хэлье. За ээлжид бустай холбоотой мөн нийтийн сонсголтой холбоотой зүйлс бол эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явагдаж байгаа тохиолдолд нийтийн сонсгол хийх боломжгүй гэдэг ийм зарчимтай. За энэ бол шүүх эрх мэдлэгээд үндсэн хуульд өөртөө заагдсан байгаа. Тэгэхээр энэ прокуророос ирсэн бичиг дээр бол эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явагдаж байгаа зүйл дээр ийм сонсгол хийх боломжгүй гэсэн юм ирдэг. За сая бол улсын их хурлын дарга бас тайлбарлаа. Хэрвээ энэ асуудлыг шийдэхэд улсын их хурлын даргын өөрийн одоо ашиг сонирхлын зөрчилтэй гэж үзвэл улсын их хурлын дэд дарга нарт энэ асуудлаа тавиач. Би энэ зүйл дээр одоо нийтийн сонсгол хийхэд бол татгалзах зүйлгүй гэсэн. Тийм учраас Монгол улсын үндсэн хуулийг өөрөөр тайлбарлаж болохгүй. Ерөөсөө бичигдсэн зүйлээр нь тайлбарлахгүй бол үндсэн хууль маань өөрөө төрийн эрх мэдлийг хууль бусаар авахаар завтаг хориглоно гэсэн 3 дугаар зүйлийн 2-та ноцтой юм зөрчилдөж байгаа үйл ажиллагаанууд явуулаад байгаа учраас иргэд та бүхэн хуульд заасан зүйл залтын дагуу
бүхий л зүйлд хандаасаа сэтгэлийн одоо хөөрөлөөр хэтэрхий популизмд автаж болохгүй шүү гэж хэлэх гэсэн юм аа.